Family. Бүгд нэг гэр бүл хамт амьдрах сайхан Family. Бүгд маяг Family. Алчаасан би гэрт орж ирэхэд гэргий гилгээ аз жаргалтай нар жаргах үе. Дарханы шинэ замаар явж байна. Энэ нөгөө нэг тойрог байдаг гэсэн шүү дээ. Өө яриа л байдаг. Дархан хүртэл хэд байдгийг нь нэг үзэхөө. <laughs> Чи тоолоорой за юу. Ямар ч эхнийх нь энэ юм шиг байна те. А бүр ийм хурд сааруулагчтай юм биш те. Ирээ зогсдог. За нэг. За нэг. За би тоолоо явъя. Нэг шүү. За. Ер нь хэд байдаг гэлээ 10 хэд байдаг гэсэн. Мэдэхгүй би тэгж сонсоод байсан. Одоо л яг хэдийг хаялаа үзье. За нэг. 1 2 3 4 5. За 6. Дордохын 7. За 8 шарга. За 9 хөл цагаан тугаа. Алцгар 10. Нохой 11. За 12. 12 чи юу лээ? 1 60 билүү? 1 60. 1 60. 13 дахь сарын цалин. <laughs> Пүү бонус. 14 дугаар Далай лама гэж. Манай бадны. Яг л Далай лам шиг. 15-ны цагтаа. Sweet 16. 17. Аяа миний 18 нас аа гэж. 19-ийн банштай цай. 20 болдгоо 20 насаа. 21 дарих. Юунд энийгэд байгаа вэ? Үгүй зүгээр. За тэгээ хэлээч дээ. 21 дарих ба нэмдэг нь нэг бооги. 22. 23 дээр бол тоо байна байна. За юу? Jordan 23. Ээ. 24. Rest in peace Kobe. Yeah man. Рата. Өнгөрсөн муу зүйлийг ээх гэж. Яман бууз байна. Загасчны замнал Дарханд Тохи ресторанаас хүрч байна. Тэгээ дөнгөсөө Дарханд ирлээ. Загасчны замнал season 1 эпизод 16. Дарханаас эхэлж байна. Өглөө бид хоёр гараад Дарханд ирчээд одоо эндээс нөгөө карьерээ олно. Тэ тэмцээн болдог нөгөө жижигхэн алгантай карьерээ олоод тэндээс нэг өргөншинд хийх жижигхэн алганууд бариад тэгээд цаашаагаа ямар нэгэн налимтай газар болохоор явж гин. Энэ дугаар ерөнхийдөө жоох цоо шинэ санагдчихээн. Тэгээд налим бас барьж үзээгүй загасаа буюу налимаа барих гэж одоо оролдоно. Тэгэхээр аймар сонирхолтойгоо дээрэс нь яг цуг явж байгаа зааж өгч байгаа хүн байхгүй. Одоо бид тэр location яаж олох юм бөө мэд. Хаанаас аль голоос энэ хавьд ямар гол байгаа юм бөө мэд. Ер нь харанхуй гарч ирсэн. Тэр нэг сонирхолтой байна. Тэгээд ямар ч байсан эхлээд карьерээ олно. Карьер дээр загас барьж байгаа та. За энийгээ бариад хаашаа налимд явах вэ гэдгээ хүмүүсээс асууж сурна да тий. За ингээд ерөнхийдөө загасчийн замнал эхэлж байна. Season 1 эпизод 16 үгээр эхэлж байна. За хамтран ажиллагч байгууллагуудаа дурдъя. Nature Hike Mongolia аяллын, hiking, өвөл зуны аяллын бүх хэрэгцээт бараг худалдан борлуулдаг дэлгүүр байгаа шүү. UG Arena-гийн нэг давхарт байдаг. Баярлалаа. Body Shop. За Body Shop бол ойлгомжтой дөө өвлийн бүх хэрэглээ маань хангаж ер нь тэгээд спонсороор орж ирснээс хойш загасны хэрэглэлээр хоёул ер нь дутаж үзсэнгүй те. Бүх хэрэгцээт зүйлсээ загасны хэрэглэлүүдээ бүгдийг Body Shop-оос базаадаг. Body Shop маань сансрын ийм мартын Б-ний давхарт байдаг шүү. Баярлалаа. Power Shop ярилтгүүдээ компьютер, кассын машин, хэрэгцээт компьютерийн худалдаа эрхэлдэг дэлгүүр байгаа. Шөнийн 10 цаг хүртэл ажилладаг. Та бүхэн пэйжээр нь ороод сонирхоорой. Power Shop. Баярлалаа. Хураан хамтлагчны Savor брэнд, Savor брэнд маань 2006 оноос хойш тогтмол үйл ажиллагаагаа явуулж байгаа Монголдоо хэдийнэ байр сууриа олсон хураан хамтлагчны брэнд байгаа шүү. Та бүхэн сонирхоод үзээрэй. Ер нь бол сүүлд лав манай хүн хоол хийхдээ перцийн аймар бусад нөгөө нэг юунууд шиг хийдэг хэмжээгээр хийчихгүй юу. Тэгсэн чинь аймар ихэдчихсэн перц, аймар агтай перцтэй. Тэгэхээр маш эко бүтээгдэхүүнтэй гэдгээр өөрсдөө маш их бахархдаг ийм брэнд байгаа. За ингээд Savor брэндтэй баярлалаа. RB энэ удаад бол хоёулаа чинь банк хавьцаанд явж байгаа шүү дээ. Тэгээд дугуй хагарч магадгүй гэж одоо дугуйны нөгөө нэг ийм юу гэдгийг нөхөөс гэх юм. Нөхөөс бас авсан. Энэ удаа явахдаа. Тэгээд дараа дараагийн удаа бүгдээрээ FG-гээ сайхан тоноглоод явна. Тэр болгонд би та бүхэнд ямаршуухан төсвөөр яаж босч байгаа талаар нь та бүхэнд ер нь бол бас танилцуулж явна. За ингээд. RB-д баярлалаа. Яармагийн докторын дэргэдэх RB. Баярлалаа. Dental Well гэр бүлийн шүдний эмнэлэг загас чинь нэмэхүүгийн маань шүдний эмнэлэг байгаа. Тэгээд гэр бүлийн гэдгээр онцолдог. Ер нь бол хүүхдүүд хэрэглэдэг юм билээ очих болгонд бужигнаж байдаг. А бууз тэнд шүдээ янзлуулж байгаа. Тэгэхээр Dental Well гэр бүлийн шүдний эмнэлэгтээ баярлалаа. 25 дугаар эмийн сангийн хойшоо явдаг автобусны буудлын замын эсрэг талд баруун талдаа Dental Well гэр бүлийн шүдний эмнэлэг байгаа шүү. Сонирхоорой. За баярлалаа. Мөн Монгол улсын ууган үйлдвэр сүү хувьцаат компани спонсороор орж ирсэн. Миний Монголын Arts бүтээгдэхүүнээрээ. Бид хоёрыг нөгөө бас хамт олноороо үздэг юм билээ. Тэгээ бид хоёрыг хүйтний дугаарууд хийгээд байхад даарч хүрч байхад маань санаа зовоод арц халуун арц угаарай гээд бүтээгдэхүүнээ дээжийг өргөсөн. Ингээд ивээн тэтгэлгээр шинээр орж ирж байгаа Монгол улсын ууган үйлдвэр сүү хувьцаат компанийнхаа хамт олонд баярлалаа. За тэгээд мэдээж үзэгч та бүхэн subscribe би аймар ядарсан байгаа болоо subscribe аймар сайн дарж байгаа шүү манайхан баярлалаа. Үнэхээр идэвхтэй нэмэгдэж байгаа. Одоо бараг 30 мянга хүрлээ. Тэгээд subscribe дарж хонхоод идэвхжүүлж үздэг та бүхэндээ маш их баярлж явдаг шүү. Мэдээж дахин дахин like, share, subscribe дараарай. За тэгээд donation илгээдэг бүх хүмүүстээ баярлалаа. Бүр байгууллагууд ч илгээгээд эхэлсэн байгаа. Ингээд өнөөдөр бид хоёр хаашаа яаж явахыг хэрхийг загасны бурхан тэнгэр лусын хаан мэдгээ гээд эхлүүлье да. Гэхдээ эхлээ хоол идчихье тий. Тэгээ карьер болох уу? <laughs> За хоол идье. Хожиж чинь нойр хүрдэг юм. Энэхтэй дээ. Унтаад нэг өдөр алдчихгүй дахиад. Яв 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 яв. Хаашаа явахаа ч мэдэхгүй байгаа шүү дээ. Тэр аймар тий. Одоо бид нар ингэнэ за юу. Дэлгүүр оръё. Тухайн орон нутгийнхаа нөгөө дэлгүүрээр үйлчлүүлж байгаарай гэдэг зөвлөгөөг аягүй их тоогоод байгаа шүү дээ. Тэгээд загасны дэлгүүр орж нэмж өрөм метр авна. Өрөмний 90. Тэгээд нөгөө карьераа мэдэхгүй байгаа. Карьераа асууна. Эхлээд одоо энэ газраасаа загасны дэлгүүр би сая юугаар асууцсан? Сторигоор асууцсан. Хүмүүсээс. Хэд хэдэн загасны дэлгүүр зааж өгч байна. Тэгэхээр эхлээд хүнсний дэлгүүр орчоод тэгээд загасны дэлгүүр ороод загасны дэлгүүрээсээ хаачуул зүгүүрээ гэдэг бас зөвлөгөө авна. Тэгээд карьер хаанаа мэдэж авъя тий. Тэгээд карьер дээрээсээ очиод нэг жижигхэн 10 хаалга авчил гэж бодоод шүү дээ. Тэгээд тэрийг амь дээрээ тээвэрлж аваад өгөөж тавьж үзэх гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд загас барьдаг гэсэн. Тэрийг нь үзмээр санагдаа. За тийм байгаа. Тэгээд яг хаана очихыг бол хэрэгхийг ёстой л улсын хаан мэддэг тий. За, за ариун цэвэрлэл шууд оръё тийм үү? Бидэнд түлш байгаа, бүх юм байгаа. Нойтон салфетик, алдарт нойтон салфетик аавна. Аа, биш болчихлоо. Яг энэ emergency гэдэг байгаа юм нам хоёрт л. Би нэг энэ тэрэгний ард нэг юм одоо юм уу эсвэл жоохон хүүхэд шиг санагдаад байгаа юм. Мангар том тэрэг санагдаж байна уу? Өөр ногоо юу вэ? Энээс өөр. Хэд юм? Яам ийм аймар үнэтэй тийм үү? Хэд болцсон юм? 10. 10,000 гэж үү? Тий. Зүгээр ийм хоёрхан яам. Ер нь тийм шүү дээ. Э ямар хөдөө вэ? Орхисон жаргалаа. Дугаараа загсаараа би чи мэгэлжиж галтарч унаж өгөхгүй чинь. Зам нэлээд гулгаатай л юм. Ер нь гэхдээ Дарханыг аймар хүйтэн л гэдэг юм билээ. Аймар хүйтэн хочтой л гэдэг юм билээ. Дархан том юм аа. Хэд төөрвөө? Төөрөөд өстө амаргүй маа. Амаргүй юм байна. Амаргүй юм байна. Гулгай ихтэй тий. Аймар гулгаатай байна. Амаргүй амаргүй. Нөл гулгай. Амаргүй юм байна. Гулгаад ерөөсөө амаргүй юм байна. За Дарханыхаа аялагч дэлгүүр дээр ирсэн. Гол руу явах гэж байгаа учраас олон өрөмтэй явна. Би хотоос бол нэг 3 өрөмтэй л ирсэн. Одоо эндээс үлдсэнийг авчий гэж бодож байна. Хэдийг авчих вэ? Гурвыг авчлаа. Нийтдээ 6. Өрөм дээрээ байстай нийлээ 7. Хаашаа зааж өгч байгаа. Карьер рүү. Мэдэхгүй ийшээ явж байгаа зүүн ар чи эргээд фрезер гараад хойшоо гэсэн. Тэгээд Монгол Гатлон гинүү. Монгол юу ч үү. Чи нэг хөөрхөн юм хайгаад юм олчих уу? Тэглээ. Тоор үед халаас олц. Энэ гэхдээ гайгүй юм биш үү? Харин тийм байна. 15 мянга гэж тий. За тэгвэл хоёулаа карьераа гялс олъё. Ерөө рүү яваал гэсэн юм хэлж шүү. Би бас ингээд нөгөө чатаар надад өгсөн хүмүүсийн зөвлөгөө бас ерөнхийдөө ерөө гэж ирсэн. Тэгэл ерөө рүүгээ л бараад ий да тий. Өглөө бурхны өгсөн тэр зам жимээр сайжлах өдөр. Fucking another day. Одоо хоёулаа айхгүй шүү дээ. Тэгэл дүүргээл энийг нь хийчих юм биш те. Гэхдээ хэтэрхий дүүргэж өгч. Тийм байх те. Та өөрөө мэдээлэл хийч. Тэр ийм анх удаа болж байна. Арбигаас авсан нөгөө банк чинь. Аа. Чи машин гадна байх хэрэгтэй. Гадна байх хэвээр. Би нөгөө нэг одоохондоо тэр суурилуулагч чинь хийлгэж амжаагүй сая их яаруу очсон. Ер нь бол тэгнэ. За. Yeah. Одоо алсан. Одоо хоёулаа 500 км асуудалгүй. Харагдаж байна уу? Мэдэхгүй. Мэдэхгүй харин харагдаж байгаа юм уу? Харагдахгүй нэ те. Би шууд тавихыг л хүлээгээд байна л да. А үзүүрэн дээр ирэхлээр өөрөө автоматар тавьж юм аа. Амь тариагаа аваа явж байна. Балардаг дээр тулвал хоёулаа бензинтэй. Хөдөө хэр тэнэхэд айх айдсыг бас нэгээр нэмгэлж өгсөн RB-дээ баярлалаа. Загасны замналын ивээн тэтгэгч хамтран ажиллагч RB Offroad Mongolia пэйж рүү нь орж сонирхоорой RB байлаа. А хаана байдаг вэ гэхлээр Яармагийн зигзаг докторын дэргэдэх RB шүү. Ямар ч байсан айдсаа ардаа хийсэн гэдэг шиг банк авлаа, банкаа дүүргэчихлээ те. Тэгэнгүүтээ шивүүлчүүл нөхдөг нөхөөс юу гэдгийг ийм пк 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 гэд ийм авцсан байгаа шүү. Нүүрсний сонсгол гэдэг шиг нүүрсний явалт. Нүүрс өн те. Гэрлэн нөхөн дээр тэр нэг вагон зогсож байна. Энийг өнгөрөнгүүт тэр вагон явна. Тэр ногоон. Тийм байх тэр дээрөө. Тэгээ тэр энэ вагон өнгөрөнгүүт гэрлэн дөхөөгөөр явна. Yo yo. Ah shit. Yo yo. Bombo Kai. Play I'm a ganja farmer. Ganja farmer. Oh yo. За загас өрж байгаа ах байна. Юм байна л гэж байна. Хөрштэй. Тэнд бол нэг 10 метртэй байна гэнэ. Жижигхэн хөөрхөн юмнууд байна л гэж байна. За цоолоод үзье те. Ах бол буцаад тавиад байгаа л гэж байна. Аа ингэж уламжлалтаараа гацаацаа. Аа цоорч байгаа юм байна. Ингээд нөгөө мэдэхгүйгийн гай гарч ирж байгаа шүү дээ. Гэхдээ ингээ яг цоорох үедээ ингээ буцахгүй айгүй эвгүй болно шүү дээ. Мэдэхгүй ч. Аа амаргүй үз. Аа өрөмдөгчтэй амаргүй юм аа. Өвлийн загаслалч амаргүй юм аа. Амаргүй амаргүй. За камертай хоёр шинэхэн туршлагатай ахын хажууд онигоо болно. Хамчилээ дамчи минь хүрт гэрээгээ Жамцгээ жамныгийг өгөн реге А би зүди сахигч тавчаалама Рата ба зүрийг даригч ганжа фама. Бүр ёроолдоо бол байж л байна. Жижигхэн юмнууд хөөрхөн юмнууд энэ үү? Сая камер дээр тэгж харагдаж байна. Тийм үү? Нилээн гүн л явуулах юм дээ тий. Тийм л юм байна. Хүндрүүлэгчтэй юм надад чи. Тэр нөгөө мармеч юу лээ? Мармеш юу лээ? Нэрийг мэддэггүй. Яг л нэг жижигхэн нөгөө нүх гаргахад хэцүү нэг юу байхад байсан шүү тэр. Миний хали аа тэр юм уу? Чинийх бас тийм байгаа шүү дээ. Тэгээд нөгөө саяны би чамд өгсөн үү? Аа тий. Наадаа кармалчих наа чи хөлдөж болохгүй гэсэн хүчдэг гэсэн. Яаж тулж байгааг мэдэх үү? Энэ бараг тулгааргүй харагдаад тий. Эсвэл би тулсныг мэдэхгүй жоох мяа байсан уу? Ах бас аа хүнд итгэх аргагүй штэ гэ газраа зааж өгөхгүй юм те. Яг локейшн бас зөв зөв. Зөв байлгүй яах вэ? Тэжээлийг задалж өнцгөөр шийдлээ. Загасны тэжээл байхгүй юу нөгөө зуурдаг гэсэн. Нэг 99 шиг ч юм шиг үнэрт. Ийм байгаа. За энийг ингээд бөөрөнхий болгож устай зуурна гэсэн. За ийм гэж үзье тийм үү? Би ч өөрөө хэрэглэж үзээгүй л те. Тэгээ энэ голд бол ажиллахгүй л гэсэн үг л те. Урсаа явчих штэ. Яа ч яаж зуурах юм бэ? Аа за. Газар шидэхэд буцаж унахааргүй гэсэн авахтаа асуусан чи. Одоо ингээд ийм зунгаарлаж юм болж байна уу? Баримлын шавар шиг те. За ингээд үзье л та. Энэ усанд ороод уусдаг гэсэн. Тэгээд загаснууд өө хоол гэд ирнэ штэ. Дунд нь манайх байж байна. За би чам дахиад нэг зураг төхөө. Ийм можгор жижигхэн уургаар жижигхэн загас барина гэдэг амаргүй юм байна. Амаргүй юм. Яаж татвах юм, яаж тоглох юм чөтгөр бөмбөг. Ямар ч сая тэжээл гэдгийг хийж үзлээ. Нэг нэг бондгорыг хийж үзлээ. Дуудаж байна уу? Энд үү? Сонсогддоггүй ахаа. Нааш өрөөд ирсэн үү? За чи нэг очиод ирэх. Та энд баг сая хэдэн минут л суугаа юустэй. Одоо ийм жижиг л юм байна. За, ээлжит бүтэлгүйтэл болж байхгүй. Дамранд хуцсны яасан бүү тасарчих юм. Татаж бол мартахгүй байна нөө. Үйлдвэрийн юм гэж энэ чи би өөрөө зангидсан. Аа, энэ дотор нөө. Тий. Аа, амаргүй амаргүй. Амаргүй амаргүй. Баларсоо дамрынхаа нэг юм юу байсан тэр юм гээгээ хийсэн. Энэ нэг 10 гурил шиг юм чи ямар сонин амттай юм бэ. Өө гоё гоё гоё. Буруу ийцээ. <laughs> Энэ нүхээр нь оруулах хэрэгтэй байхгүй. Энэ нэг жижиг оруулаг. Аль ер нь хамаг цаг л жараахандаа авч ин та. Явах уу? Хөлдүү жараахаа байгаа шүү дээ. Уг нь гоё юм үзүүлчихье гэж бодсон чи хүмүүсийн зөвлөгөөгөөр. Тэгсэн чинь нэг л Юу болчихоо хоёр зэрэг татчихоо хоёлаа. Зэрэг барьсан хоёр загас. <laughs> Хоёулаа нэг нэгийг барьчихдаг гинэ. Нэг тоглож моглож усандаа хийгээр. Одоо. Яна яна яна. Өө юм чи яах юм бэ? Амь дээр нь барих хэрэгтэй яа. Жог усанд нь байлга байлга бай. Энэ ус руу. Өө явчих үү дээ. За явбал дахиад барьчих байлгүй дээ. Өө мултарчлаа. Тий. Өөдөө. Сая шууд ингэ хийждэг гэж те. За барьсаа барьсаа хоёулаа. Тэ? Чинийх зүгээр хаяа энийг бэлдээгүй байсан болохоор алдсан болохоор барилгүй яах вэ? Одоо эндээ хаялаа нэг 5 6 хийчих төхөө. Ингэж барих юм бол хаялаа 30 минутын дараа явах юм биш үү баг. Болж шүү. Э? Ер нь бол бид хоёр ямар зөвлөгөөний дагуу явж байгаа гэхлээр хүмүүс их сэлэнг орооч гэж хүсэлт ирсэн. Тэгээ бид хоёр ерөнхийдөө сэлэнгийн нутгаар өмнө заслаж үзээгүй ямар гол мол байдгийг ч мэдэхгүй болохоор сэлэнг оръё гэж зорьсон. Тэгсэн чинь зарим хүмүүс болохоор Дарханы карьераас энэ жижигхэн алган чапак те бариад амьдаар нь авч яваад өгөөш хийж бас загасчилж үзвэл бас нэг ингэж өгөөшөөр барьдаг шүү гэдэг юмыг харуулвал гэд хүсэлтийн дагуу сонирхолтой санагдаад өнөөдөр бол ингээд ямар ч карьер дээрээ ирчээд хоёр загастай байх ёстой байсан боловч саваа бэлдээгүй улмаас сайлаа алдсан гэдэг шиг. Богийн загас усан дотор мутраа яваад гисэн. Гэхдээ хоёулаа нэг нэг барьсаа барьсан те. Жижигэн жижигэн өөр юмнууд их байд юм байна. Нарийнхан уурга, нарийнхан сатурктай жоохон юуг юм мэдэхгүй жоохон эвгүй юм байна. Гүнээ. Загас юм бас эвгүй. Мэдрэмж их эвгүй те. Тэгээ татж байгаа нь мэдэхгүй. Тэгээ дээрээс нь сатурк нь нөгөө нэг дэгээ маань юм жижиг шүү дээ. Тэгэнгүүт нөгөө газар тулж байгаа нь бас мэдэгдэхгүй юм те. Нөгөө өмнө нь нөгөө нэг юм бактон бүдүүн нөгөө дэгээ хийгээд байсан. Тэр чинь шууд газар лав гээл унж байгаа юм чи те. Тэр бол амархан байсан мэтгэд. А энэ бол тийм биш юм байна. Яг ингээд газар хүрцэн байгаа ч юм шиг, хүрээгүй байгаа ч юм шиг. Амаргүй амаргүй. Ёстой амаргүй. Тэгэхээр спорт загасчлалын хүндэлж байна. Майш суу. Гурав дахь нь Орцсон байгаасэ. Орцсон байгаасэ. Тэгээд орсон шүү дээ. Аа. Хүндэл санагдаад орсон. Ороогүй байх шиг байх юм аа. Аа, ийм жижиг. Аа. Ийм жижиг. Алгана. Арайч та бас. Хоёр нүх ухчаад ахад те. За болсон. Явъя да боги. Сая өстө зоохыг харсан уу хоёр. Камер дээр гарна аймар мэдэрч зоосон. За энийг нэг оролдоод байна. Энийг авуулч. За ингээд ийм эгдүүтэй уурга тэгээгээр хагасан Баати шоптой баярлалаа. Карьер дээр ирч бас жижигэн жижигэн загасуудыг зөндөө балавлаа. Хамтран ажиллагч Баати шоптой баярлалаа. Ер нь тэгэл хамтарч ажилласан цагаасаа эхлээл загасны хэрэглэл, загасны бүхэл зүйлд ер нь санаа зовхоо больсон. За маш амар байгаа. Чанартай, найдвартай загасны хэрэглэлээр хангаж байгаа Баати шоптой бол баярлалаа гэж хэлмээр байна да. Ямар ч гэсэн карьер дээрээс цайрсангүй те. Өгөө дээрээс цайруул онигоо гэдэг шиг карьер дээрээс загас ийм жижигэн загасаас цайруул бас онигоо юм биш үү? Хайлаг энэ мөнгөнжих хооронд бол манай хөрш ах маань бол зөндөө нэг барьц биш те. Тэгээ ах бол бариа тавиал бариа тавиал яваад байгаа юм билээ. Тэгээ бид хоёрыг цаашаагаа явах гэж байгаа гэсэн бид хоёр зориулаад нэг гурван алган барьцсан байгаа. Operation гэдэг гинэ. Ер нь таны ах тэгсэн ш те. Нэг operation бол нэлээ эдийг барь шүү л. Яадагчгүй баха. За тэгээд ямар ч гэсэн өнөөдөр сонирхолтой байлаа. Жижигхэн загаснууд барьлаа. Тэжээл хийж үзлээ. Цараа! Мөлтөн өстөж эхэлж байна. Машиндаа гэлс авч байгаарай. Угтаж байгаа юм уу? Үгүй байна. Гялс явахгүй машин загас маань хөлдчихлөө. Энэ одоо тэгээд саяхан зас орсон юм болов уу? Ямар их хөл хөдөлгөөнтэй юм бэ те? Эсвэл амьтны мөр үү? Аль л бөөн багваа шүү. э? Гахай нохой янз бүрийн юм дотор оор хончиж байгаа юм биш үстэй. Биш аймар тод мөр байна үстэй. Машины. Үгүй машины мөрнөөс гадна энэ нөгөө хэрсэн Харин тийм байна. Амралтын газар руу яваад очиж байгаа юм шүү айл руу. Оо тийм биш шүү. Тийм юм биш үү. Гол дээр отол газар хайгаа яваад байсан чинь юу юм бол энэ гэхдээ нэг л байсан байх юм тий. Сүлжээтэй тулдаа мап хараа яваад байна. Хончих газар хайгаал байна шүү дээ. Ямар их цастай юм бэ тий. Алиа нэг тухтай газар олвол цас цэвэрлж л хонох дээ. Цас цэвэрлж хонохоос гадна яг хөдөлгөөн хүний хөдөлгөөн дээр. Харин тийм ээ. Ямар маргааш болсон чинь сумын наадам болж байвал яах вэ? <laughs> Гол руу явсан тод зам байхгүй цас суурж гарахаар хоёулаа ганц машинтай айж байна. Зориг гаргаад зүүн дарч чадахгүй байна те. Айгаад байна аймар их хунгарласан цастай зав цагаан л юм байна. <laughs> Энэ дээр хагарсаа. Яг гол руу орох гэж шүү дээ. За мөсөн цөмөрх ямар байна? Йоо юу яриад байгаа юм аймар. Аа? Аймар ёо. Сая тэгээ тэрнээсээ гараад хаялалаа зам дагууд яваад байсан чинь гол дээгүүр яваад байти. Сая бараг цүнхэл байхаар эс тэ. Ээ. Энд отголох уу? Тэр модны тэнд. Аа? Тэр модны тэнд отголцоод хаялаа маргааш тэр цүнхэл рүү орж болох юм шүү. Гэхдээ энэ нөгөө тод зам чинь дахин гардаг эхэлсэн. Энэ саяны нөгөө юу руу орсон зам мөн үү? Биш хажуугаар нь явж байна. Мөн л биш. Сая сая шууд ийшээ буурсан тий. Йоо ёо. Аймар. Гэхдээ сая цөм нэг аймар цөмрөөгүй л дээ. Гэхдээ л цөмөрсөн. Гэхдээ хаялаа гүнз азтай л байлаа зүгээр. Гүнзгий байсан бол яах юм? Тий. Йоо. Тэгээ ядч л дугуй орсон бол хаялаа тэгээд Бүдэ. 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 Юмнуудаа салгах юм уу даа? Оо тэгэл та. Хамаг юм залгасан айсандаа хөл салгалаа дээ. Йоо. Йоо ёо ёо. За энэ чи яадаг билээ? Энэ дээрээ хийгээд чеслокоо салгаад гар дээр хийгээд ухран. За салчих шүү. За. Йоо ёо мэдэхгүй мэдэхгүй. Юу ч мэдээ. Хаялаа зүгээр нэг газар олж хонох. Сонин юм болох гээд байна шүү. Гэгээтэд явахгүй замаа мэдэхгүй хоёр тэгээд туршлагагүй. Айл байна тэр хараа. Хаана байна? Наа чи айл байна. Гэр биш тэр харал та. Тийм байна. Өө энэ айл руу Айлаас асуух юм уу? Асуух уу? Чи ороод асууч. Цаг болж байгаа юм. 7. Энэ бол гоё цүнх юм байна. Гоё юм уу? Яг Энэ найзын бэлэг. Яг зарчны. Энд ийм хоёр уурганы суурьтай байна. Тийм үү тийм. Тий. 100 яг би чи дугуйгаа унаа явах. Гоё хэрэг. Йоо ядарчлаа. Өнөөдөр бол гэхдээ аймар ядарлаа мэдээж нэлээ олон цаг нарь цаашаа баахан юм хийлээ шүү дээ. Сая нүдээ нухацаж бүр нүд гархлаад тах юм. Өнөөдөр ч аймар адал явдалтай байлаа бүр сонин. Юу сурсан бэ гэхээр өгөөшөө барьж сурлаа шүү дээ. Жижигэрөө жижигэрөө. Чи жоохон шаралхаад байсан үгүй юу? Тэгсэн. Яг урдынх шиг. 6 шигээ юу. Тэгэхээр бид хоёр нь Ерөө гол дээр ирсэн. Сая бараг одоо 10 болж байна. Дөхнөөд яг цаг болж байна гэсэн үг. Харин 2 цаг буудлах, отголох газраа хайж голлоо бараадах гэж зөндөө үзлээ те. Аягүй юугүй. Аягүй цастай хунгартай байна те. Тэгээд би ингэж бодлоо. Сая нөгөө хоёулаа отоглох газраа хайж явах хугацаанд та ч шинэ, би ч шинэ, хаана яаж хонодгоо ч мэдэхгүй. Тэгээд хар шөнө үнэхээр эрсдэлтэй байлаа шүү дээ. Ингэж бол болохгүй юм байх. Үгүй. Болно гэж үү? Харин би болно гэж хэлж байна. Яг тэгэхээр чинь амир сэтгүүл яах юм? Үгүй амир сэтгэх хэмжээнд битгий яваарай. Хэмжээнд битгий яваасаа гадна угаасаа ингэж л явах хэрэгтэй юм биш үү? Мэдэхгүй. Гэхдээ аймар юу байлаа? Сонирхолтой, айдастай. За ер нь бол эхнээс нь хэлээ ярьчих за юу. За эхлээд бид тэр өглөө гарсан. Дархан ирсээ. Дархандаа ирэнгүүтээ хоёулаа мэдээж сурсан цагаараа хоолоо идэнэ үсттэй. <laughs> Хоолоо идчихэд мэдээж хүнсээ цуглуулаад загасны дэлгүүрээс өрөм дутуу байсан. Биш ээ, өрөмний ир дутуу байсан те. Ирээ гүйцэд аваад тэгээд Дарханы карьер орсон. Тэгээд аймар хөөрхөн жижиг юмнүүдээ операш гэдэг өгөөшөө хэрэглэж үзлээ те. Үнэхээр аймар ид. Аймар барьдаг юм байна. Ингээл. Тэгээд тэн дээр бас нэг тэр нөгөө нэг өгөөшийг мэдэрдэг үзүүр маань арай бүдүүн жоохон бүдүүн байсан уу? Бүдүүн байна гэсэн. Бид хоёр шинэ байсан уу? Би болохоор мэдрий гэж хичээгээ за юу. Тэгээ чи яаж мэдсэн? Гараар Үзүүр нь болохоор ингэж байгаа юм. Үзүүр нь болохоор ингээд яг харангуут ингээд дохиж байгаа юм за юу. Тэрийг би дараа нь анзаарсан. За ингээд дохиж байгаа юм. Тэнгүүтээ нэг ингээд сүвлэх ёстой юм шиг байгаа юм. За сүвэлж байгаа юм шиг гэж бодож байгаа юм. Тэгээ нөгөө ингээд садууркаа дээшээ татангуут хоосон юм шиг мэдрэмжтэй. Загас байна уу байхгүй нь гэдэг нь мэдэгдэхгүй. Гэхдээ гарсан. За энэ дотор байгаа юм болов байхгүй болов гээд эргэлзээр гарч ирэнгүүт байгаад идэв. А тэгэнгүүт тэр чи энэ карьер чи өөрөө бас 10 метрийн гүн байлаа шүү дээ. Дээшлэх чи анзаарсан бол дээшлэх тусмаа мэдрэгдэд. А дээшлэх тусмаа бол мэдрэгдэж. Доор болохоор бага мэдрэгдэх юм билээ те. Тэгээ ингээд дээшлэнгүүт мэдрэгдээд. Тэгэхээр 10 метр утсыг 7 метр хүртэл нь татаж азаа үзэхүү л гэдэг байхгүй юу те. Энд байгаа мó байхгүй гэдэг нь мэдэгдэхгүй. Тэгээ бас ийм байсан. Бид хоёр болохоор нөгөө жижигхэн ийм өгөөш барина гэдэг утгаараа нөгөө нэг жижигхэн ийм монжгор юмороо барьсан. Тэгэнгүүт нөгөө Сатурка хамгийн багаараа гээд нөгөө Body Shop-аас авсан Сатуркын доторх 0.18-тай Сатурк хийсэн байхгүй юу? Та хэмжээг нь мэдж байгаа. Мэдж байгаа тий. 0.18 хамгийн нарийнхан. Сатурк нь бол тэр ах харчаад Сатурк нь болж гин гэсэн. Тэгээ дэгээ нөгөө нэг юу гэлээ? Нэг нэрийг санахгүй нэг дэгээ нэг толгойтой. Тэгээд нөгөө хаялаа операшн хийсэн шүү дээ. Тэгээд нэг 5 6 операшн шатаад цацаад хамгийн гол нь юу яасан? Өнөөдөр шинэ зүйл туршсан хаялаа тэжээл хутлаж үзсэн тий. Тэр магадгүй ажилласан байх тийм үү? Тэр бол нууранд ажилладаг гэсэн. Хуйцааны мах шиг бүр хэлээд тий. Миний гар мар одоо бол үнэрт энэ шоколад чи үнэртэй. Одоо бол үнэртэй л юм. Цэвэрлээд байгаа мөртлөө угаачихсан мөртлөө. Тэгэнгүүт тэрийг ингээд нэг хоёр удаа жижигхэн бөрөг хийсэн те. Нэг цагийн зайтай хийсэн үү? Операшаараа л барьлаа те. Гэтэ мэдрэмж нь аймар эвгүй юм байна. Жижигхэн загас. Нарийн мэдрэмжтэй л байх. Тий. Яг л тэмцээнийх байж магадгүй санагдсан. Аймар ийм нарийн торгон мэдрэмжтэй байх те. А том загас ч бол ингээд пүл пал шүү дээ те. Орж байгаа мэдрэгдээл тий. Гэхдээ хоёулаа нэг юм сурлаа. Бид хоёрт баригдахгүй их зовлон өнөөдөр байсангүй. Гол нь тэрийгээ мэдэрч ийн мэдрэхгүй байна уу? Хийгээд л та нөгөө нэг юу хийснээс хойш аягүй их барьсан шүү дээ. А ер нь тэгсэн үү? Ер нь бүр санагдсан уу? Тийм үстэй. Ер нь тийм байх. Тийм. Ухангуут эхлээд хоёулаа нэг 30 40 минут тэрийг хийгээгүй нэг ингээд нэг ингээл тэгэл орж байгаа болохгүй болохгүй байж байгаа л. А ёроолоо мэдрэхгүй байсан. Нөгөө тийм хөнгөн өгөөжтэй нэмгэн сатуртай юм чинь тийм. Хаана ёроолдоо хүрж байгааг ерөөсөө ойлгохгүй тий. Тийм байсан тий. Тэгээ ингээд загаснууд нь болохоор ёроолоор нь байгаад байдаг. Тий. Тэгээ ингээд 15 20 метр утастай мөртлөө тэргээ тултал явуулахад тулаагүй юм шиг санагдаал. Тий. Тэгвэл хүнд хүндрүүлэгчтэй нөгөө том загасны дэгээ чи болохоор шууд пүл гээл ундаг ш. Тий, газарт унж байгаа нь мэдэгдээд. Тэнгүүд аа болчих гээл. За газраас нэг хэдэн тэгээд төв татаад явчихъя гээл тий. Тэнгүүд яагаад тэмцээнийх ийм нарийн байдгийг л ойлгож эхэлсэн байхгүй. Өөрөөр хэлбэл тэмцээний одоо манай загасчин тамирчид маань болохоор загасчлалын спортын тамирчид маань аягүй өндөр мэдрэмжтэй байна гэж би ойлгосон. Тийм байна. Бүр дан гэдэг гэсэн үг шүү дээ. Тэгээд тэд нар чинь нэг нөгөө өвлийн загас чинь юу гэлээ? Хэмжээ амархгүй граммар, килограммар хэмждэг гэсэн. Нийт барьсан юугаа хэмждэг. Тэгэнгүүт тэр чинь бүр аймар хурдтай ажиллах байхгүй. Чи бид хоёр шиг ингээ лаглагаал тэгэл. Гэтэ яг гоо цагийн дотор аялаа нэг 7 барьсан тий. Барьсан. Амьд өгөөжтэй ерөө гол дээрээ ирсэн боловч машиндаа тавьсан боловч халаасан машинд тавьсан боловч одоо хөлдсөн. Бүгд үхчлээ. I'm sorry. А нэг нь ингээд байна. Дээшээ харчаад. Тэгээ би нэг амилах болов гэж найдаа л байна. Энд манай нөгөө өгөөчнүүд байгаа. Одоо энэнгээрээ маргааш томыг барина. Иймхэн чапак, иймхэн алганууд л байгаа. Тэгээ маргааш одоо ерөө гол дээр ирсэн байна. Тэгээд ерөө голд маань ямар загас байдгийг бол мэдэх юм алга. Хаанаас яаж барихаа мэдэхгүй, ямар нэгэн заавар зөвлөгөө аваагүй, яг тэнд оч гэдэг ямар ч мэдээлэл байхгүй явна. Энэ удаагийн бид хоёрын явалтанд маш сонирхолтой санагдаад байна. Надад бол импровизацаараа аймар ийм. Цайруул цайрна л гэж ямар юм ба тий. Ямар сураа шүү. Амаргүй амаргүй ёо амаргүй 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 амаргүй. Загасчлах гэдэг амаргүй юм байна амаргүй. Тэгээ аялаа үргэлжлүүл явъя л да. А тэгээд Дарханаасаа ирлээ. Мэдээж харанхуй болохоос өмнө ерөө гол дээр ирж амжихгүй нь тодорхой болсон. Тэр нөгөө шөнө хоцрохоос дандаа айдаг байсан те. Энэ удаад ер нь яадын л гэж бодож ирсэн. Хоорондоо яриагүй л дээ. Ер нь хоёулаа тэгээ бодчих шиг цаад санаагаараа ингэсэн, цаад санаагаараа болохоор таач ингэж байсан шүү дээ. Хоёулаа сумын төөж юу орох уу? Амралт нэг гэр аваад хонох уу? Гэл гэж. Тэгсэн мэт хүчлэхгүй тий. Тий, зүгээр асууж зүгээр асууж үзээл. Тэнгүүт нь би тэндээс нь за ясандаа ч явах та. Гэхдээ хоёулаа энэгээр нэг дахиад нэг явах уу? Тий, тэнгүүт би бас урамшаад тэнгүүт нь яваад. Тэгсэн. Тэгж явж байгаад бид хоёр нарийн гол дээр цөмрөөд. Цөмөрсөн. За бараг цөмөрсөн. Тэр чинь хүмүүс ингээ пүл гээд орчихсон шүү дээ. Тийм ээ тийм. Тэгээ яг зүгээр ийм л цөмөрсөн л дээ. Гэтэл аймар санагдсан. Хэрвээ зүгээр азтай л байлаа. Бид хоёр газраа мэдэхгүй, голоо мэдэхгүй явж байгаад цөмөрж байгаа байхгүй харанхуй шөнө. Тэгээд хэрвээ бас өндөр байсан бол ийм байсан бол тий аялаа тэгэл дууссан шүү дээ. Тэндээ хоно шүү дээ. Тэгээд хэн нэгнийг дуудана тий. Бөөн асуудал үүснэ. А бүр ийм байвал тэгээ мэдэхгүй. Манай эртнийхэн. Ямар ч байсан цөмөрж үзлээ. Тэгээд угаасаа бас эвгүй зам байсан юм аа. Орсон гарсан хоёр зам нь байгаа мөртлөө явсан зам нь явсан зам байхгүй гол дээгүүрээ. Тэгээд ийм нөгөө гисээд ингээд дахиад урсж байгаад хөлдсөн юм шиг байсан. Тий нөгөө юу гэдэг юм бол одоо тэрийг нөгөө уурш мэдэхгүй тий. Нэг ямар ч зам бол байгаагүй. Байгаагүй. Орсон гарсан гээд харагдаад байгаа гэдэг. Тэнд машин нуу санаалаад голоор нь явахгүйгээр бид хоёр захлаа явсан байхгүй юу? Тэгсэн тий. Тэгсэн чинь пл гэж байгаа. Ий сандраад зүтгүүлээл утаагаа би машины гадна байсан. Би бол машины гадна байсан. Тэгсэн чинь тэнд ингээд хаацлаа л гэж. Тэгэлгүй яа гэж сандарчихсан юм. Тэнгүүт яваа болчихсон байхгүй. Тэнгүүт нь зогсож байгаад хамаг хийдэг бүх юмнуудээ хийж байгаад явсан юм явц тий. Гэхдээ ийм тайван хийгээгүй тий. Үгүй. Аа гэж хийж штэ. Яа тэнгүүт хамгийн аймар нь заяа. Хамгийн аймар нь тэндээсээ гараад нэг арал дээр гарч байгаа. Тэгээд дахиад цаашаагаа зам байна даа ингээд аягүй гоё зам болохоор нь яваад байсан чинь бараг 200 метрийн очив. Тэгж байгаад гэнэт хүй наа чи гол байна штэ. Тэгсэн чинь ийм нарийнхан голоор явцсан биз дээ. Яа тэрэн дээр нөгөө нэг ингээд халиа малиа нүүсээ цөмөрсөн бол яа. Нөгөө нэг Тэнгүүд нь шууд айгаад нөгөө нэг цаснаас өмнө нь бид нар чинь энэ нөгөө замаа хайж явж байхдаа хунгараас айгаад суучих вэ эдгээр маялаад байсан чинь зүгээр хунгар тариад бошоохон голоос гарсан. Далайд нөгөө хаалган дээр эсвэл нөгөө нэг жижигхэн зав мавин дээр хэдэн сараар төөрж яваад их их газар дээр гарч ирээд нэг газар тэвэрдэг шиг. Бараг тийм болсон. Бараг л тийм. Та бараг л тийм болсон. Үгүй аймар байсан. Би ямар сайн дээр гэхдээ бас муу санаатай байгаа ш тардаа тэр нарийн гол руу энэ намайг ятгаж оруулсан шүү чи. Би эхлээд дунд нь нэг цоолоод үзье гэсэн шүү. Яа чи цоолох юм ер нь? Хүүе, мөснийхөө зузааныг хэмжчихээд машин даах үгүйг багцаа авна шүү дээ. No. Үгүй гэж үг. No. He just so dramatic. Юу гэсэн үг юм? Dramatic. Яагаад? Тэр чинь зүгээр болох л байсан. Тэгээд ч нэг цөмрөөгүй. Зүгээр л зах хэсгээрээ захаар нь хайлаа захалж аваагүй нөгөө чи эхлээд голоор нь явуулах гээд байсан шүү дээ. Тий. Тэгэхээр чи би голд нь очиод нэг цөмөл цоолчё. Нэг ир бодоол хамаагүй бодоол гээстэй. Хэрвээ тэгэхэд тэр чинь ийм нимгэн мөртлөө доороо гүнзгий байсан бол яг уу чи. Гэхдээ голоороо илүү ч зузаан байгаа шүү дээ. Мөс нь. Тэр чигээрээ тэр чинь нэг юм сонин юм гисцэн юм шиг байсан шүү. Би тэгээд нөгөө түрүүнд энийг хэлэх гээд байгаа юм. Харин энэ чинь адал явдалтай байх тусмаа илүү гоё. Тэгсэн нэг иймэрхүү сонирхолтой л өнөөдрийг өнгөрөөлөө дөө. Одоо бол сайхан хооллоод өглөө нар гарахаар загасчлаа гэж бодож байна. Одоо голоо чаана байгааг мэдэхгүй хар шөнө ирчихсэн. Ойр орчмын мэдээлэл нэг ийм байгаа. Бид хоёр сайн нөгөө нэг цөмөрдөг мөсөөсөө гараад гол дагуу явсан чинь нэг айл таарад ороод ийм учиртай ингэсэн ингээд төрчих шиг боллоо. Энэ зам хаашаа явж байгаа вэ? Ийшээ явж байгаа гэж асуунгаа ойр орчимд нь хүмүүс ер нь хэр цоолдгоо загас барьдгүй гээд тэр эзэгтэйгээс би асуусан. Тэгсэн чинь мэдэхгүй. Би ёстой цоолж барьж байгааг мэдэхгүй юм байна. Манай энэгээр ер нь хүмүүс их ховор явдаг даа. Гэл тэгж хэлээ. Тэгэхээр хоёулаа нэг бол аймар их загастай байгаа эсвэл нэг бол үнэхээр байхгүй. Амаргүй загастай газрыг голоос олох амаргүй. За тэгээд тийм байлаа. Одоо бид хоёр ерөнхийдөө хоолоо идчихээд амрах уу да тий. Тэгээд зүгээр амтлагч хүртэл амаргүй байх юм. Одоо ингэ хийгдэхгүй харлаа тий. Амаргүй байгаад. Хоол хийж чаддаггүй хүнийхээ супер хийж хийдгийг харуулъя. А энэ бол томоор онголтой гайгүй. Амартай юм байна. Эхнэр зөвлөсөн юм аа. Эхнэр зөвлөсөн. Битгий юм заваан бай гахай нохой шиг гээ. Шүлж боллоо доо. Хоол боллоо гэдэг чинь унтах болно гэсэн үг үү? Хамгийн гол юм хийгээгүй юм шиг. Юу юм? Гоймон хийх юм шиг. Хөөе чи жоохон буслаж чөлийг би өшөө жоохон гаргамаар. Энэ харин жоохон маань хэтэрхий юу яагаад байна? Хурдан буслаад байна. Би жоохон махаа өшөө гоё шүл рүү нь оруулмаар. Зөөлөн гал хэрэгтэй. Энэ тавьчих уу? Гоймонгоо хийгээд явд гоймон чинь дахиад нэг 10 минут шүү дээ. Гоймон дорой болчихно. Өө давсаа мартсан биз дээ. Аа. За мэдээд байгаа шүү дээ. Давсаа мартсан байна. Зөндөө л юм хийгээд байсан. Давсаа мартсан байна шүү дээ. Хүмүүс бид хоёрыг жүжигчин гэж бодно шүү. Яаж жүжиг юм бэ? Энэ чинь ийм нөхцөл ерөөсөө давсаа мартна гэдэг чинь үгүй юм. Даарч хөрчөө жүжиг ямар ч тохиолдол байхгүй тийм. Боломж байхгүй. За идсэн ч тэгээд үхсэн ч өмгөрөхгүйгээ идчих юм байгаа сте дордынх байна та. 2000-ад оны Бамбаа булчирхайтай нэвтрүүлэг биш шүү дээ. Йоожуулсан давс. Йоожуулсан давс. Тэр чинь яана гэсэн үг юм? Урд нь бид нар йоожуулсан давс хэрэглэдэг байсан учраас эндээ ийм бамбаа булчирхайтай болдог байсан. Энэ давхар хэрэг хэлээд байгаа юм уу? Үгүй нэг ийм бамбаа булчирхай нэг юм бүдүүн. Мэлхийн боб боб гэдэг шиг. Одоо бол ерөөсөө давсыг бага хэрэглэж байгаа шүү дээ. Харин тийм ээ, жоохон тэгж чадахгүй л байна. Бага хэрэглэхээр чамд амтгүй юм шиг санагддаггүй юу? Үгүй. Сайнд яагаад давс иддэг вэ? Амттай болох гэж. Бүүм үү? Та цайндаа давс идэх юм уу? Идэв. Цайндаа хүртэл давс идэнэ шүү. Тийм. Та чинь аль нутгийнх билээ өөрөө? Дордынх. Тэгээ яагаад баруун аймгийнхан шиг давс хэрэглэнэ? Үгүй яг зун болгон хотод ирдэг байсан. Тэгээ зун болгон манай хотын гэрийнхэн давстай цай уудаг байсан байхгүй юу? Тэр нь нөгөө нэг давсгүй цайтай харьцуулахад амттай л байдаг байгаа штэ. Давстай юм чи. Мэдэхгүй би сая юу Тэнгууд юу ч ярьчих. Дордод Дордын чи давстай хоол их давс ихтэй хоол иддэг штэ. Нэг муу зан байна. Дордод өссөн зундаа хотод ирдэг байсан. Тэнгүүтээ давстай ч цай ууна, давс ихтэй ч хоол идэнэ. Тийм болчихсон. За тэр үн За мэдэхгүй мэдэхгүй. Загсаа байна. Одоо байж байгаа хоолоо л давсыг нь тохируулаад. Энэ аятайхан л байгаа сте. Болцсон байгаа сте. Ер нь бол болцсон л байсан. Та тэгэхээр сая давс ичлээ шүү дээ. Үгүй би аймар жоохон хийсэн. Йоо ядаж угчиж үнэ хамрын ус болж байгаа. Йоо. Йоо. Настай хүн нэр. Үгүй ээ, бор бохисэлгүй дээш доош бууч чөмөө тэгж ярих юм бол машин руу авираад үзэлтэй. Мөч чинь дутаад галтарч унаа өстэй чи. Old man welcome. The next morning. Өглөөний мэнд. Сайхан өглөө байна. Дулаахан гадаа те янз бүрийн гоё. Жоохон нэг сонин паагталтай л сэрлээ дээ тэгт. Өглөө нэг 6-ад босоод daarаад галаа түлсэн юм аа. Тэгэхдээ нөгөө нэг унсныг нь мэдэлгүй. Сандал дээр тавьсан байсан унсныг нь мэдэлгүй. Гişээс. Хагалаа хийсэн. Одоо ингээд дуваас. Дархан хүртэл дуваас. Гэхдээ ингэхлээр нүд өвдөх юм байна. Зүгээр ингээд ингээл тэмтчихээс. Шил зүхгүүгээр. Тийм, тэгэхгүй бол нүд өвдөж байна. За тэр ч яах вэ? Шилгүй буузраа хаа гэхгүй. Юу яа? Өглөө боллоо. Жирлизээ тавь аялаа. Гол энд байгаа. Тэгээд 5 жирлиз байгаа, 6 жирлиз багш таялаа. Тэрийг тавьчаад ирч цайлаад тэгээ буцаагаар идэх. Тэгэхээр одоо гялс эртхэн байгаа дээр явъя тий. Тэгээ. Харж байна, харж байна. Чи хэн блэ Михөө? Харин чамайг сайн танихгүй л шүү. Шилгүй байх амаргүй амаргүй. Ёстой амаргүй шүү. Юу ч харахгүй айгүй амаргүй. <laughs> Энд машины мөр. Энийг голоо гэж бодоодсэн чи үгүй юм байна. Шүү цаашаа юм байна. Явсынхэн дээ. <laughs> Юу вэ? Хоба. Чи одоо нэг сар үсттэй. Э? Нэг сар үсттэй. Энэ үнцэг бол биш шүү дээ. Биш гэхдээ гоё юм тий. Хөөх өвөл ингээ урчид юм байх. Энэ тэгээ ямар сони нимгэн мөртлөө яг хөлтгүй юм бол. За бараг энд цоолж үзье та. Би бас сайн харахгүй байна. Наа чи ингэж тохоороод найшилж гэнэ үү? Аа тийм ээ, тийм ээ. Урсаад байна тий. Аа тийм ээ шүү дээ. Урсаад байгаа юм байна тий. Гол юм чи урсан ш нэрээ. Мартцсан юм шүү дээ. Модонд хийх үү тий. Харин Харж байна. Аа амаргүй амаргүй. Нөгөө нүхээ ухаад ядарсан. Цуццсан. Тэгээд нөгөө дарханаасаа барьсан загаснуудаараа амжаар нь хийнэ гэсэн чинь амьдраагүй хөрхөө. Өчигдөр хөлдцөөцөн өгцөн. Тэднийг л тавьж байна да. Амьд юу яаж ер нь хийдгийг ингэсэн чинь энэ дээд цэрвэний доор чи ингээ ястай шүү дээ. Ерөнхийдөө тогтмох магадлал өндөртэй. Ингээ хийдэг л гэсэн шүү дээ. Би одоо сайн мэдэхгүй юм амартай шүү дээ. Хоёр дгийг ер нь ингээл хийгээд байна. Тэгэл урсгал ихтэй байна. Тэгээ сая манай тэрэнд нэг туг маань боссон. Би тэр хүү хай гэсэн чинь айгүй том өгөө шийдэж байгаа. Тэ тэгээд юу яагаад тийм үү? Тэр маань ширүүн урсгалд ингээд ер нь урсаад эргээд эстэй. Бид тэр юм загас гэж горьдсон чинь биш байсан те. Андуурсан. Энэ бүлгээ юу ярих юм? Ийм том загасаар. Мэдэхгүй тэгэл юу ч мэдэхгүй л явааш таялаа. Ингэдэг л шүү дээ. Их тунгалаг гол санагдчих. Тийм уу? Тийм байна. Цоолоод юу хийхэд бол аймар тунгалаг биш те. Хоёлаа чи налим гэдээс одоо энд дан хайрга налим байхгүй хаанаас ч олох юм бөө мэд. За налим ч бай юу ч бай. Загас л бол загас. Юу баригдах нү гээл үзье тэгэл. Баригдахгүй бол сурааг хэр сайхан цайраал те. Буцаад уурандаа тархины карьер болж хоёлаа хэдэн жижигхэн загас барьж тавьж байгаад. Ха? Дууцж байгаа тарих уу? Шопродны загас гэж. Баривал тэр үсттэй. Барихгүй бол тэр үсттэй шүү дээ. A few moments later. За хамтран ажиллагч Nature Hike Mongolia UJ Arena-гийн нэг давхарт байрлах аяллын бүх хэрэгцээ зүйлсийн дэлгүүр байгаа шүү. Надаас хүмүүс аюу их асуугаад байдаг. Тэгээ би уг нь хэлээл хэддэг шүү. UJ Arena-гийн нэг давхар хаана байдаг вэ гэж их асуудаг шүү. Тэгээ миний бүх хэрэглэл Nature Hike-ийн одоо тэр хүрзэмж, тэр 100 хоног, тэр цамц, тэр энэ амтлагчны сав байна, энэ гамбанз байна, ор байна, зуух байна, данх байна, бүх юм Nature Hike-ийн бүтээгдэхүүнүүд байдаг. За тэгээд Nature Hike Mongolia-д баярлалаа. Та бүхэн бас description хэсэг рүү ороод линкэн дээр нь дараад Facebook-ээр нь холбогдож болно шүү. Пэйж рүү хамт байдагт баярлалаа. Бид хоёр цайллаа. Ер нь сая дөрвөн жирлийд тавьсан. Одоо цайлчаад за камер дээр бол юм харагдахгүй байсан. Идэвхтэй цаг гэж үзээд нэг 4-өөс 6 хүртэл дахиад очиж суугаад үзье гэж бодож байна. Том тунгалаг болохоор налим байна гэж бол бодохгүй байна. Сайн мэдэхгүй байна. Гэхдээ яах вэ зүгээр оролдоод үзье те. Тэгээ өнөөдөртөө бол ингээд загсаа яг барих гээд байж шүү. Манайхаа өгөрций дахиад хөлдсөн. Гэхдээ харьцангуй гайгүй хөлдсөн байгаа учраас идэж болмоор шиг. Шилгүй амаргүй байна. Монгол улсын ууган үйлдвэр сүү хувьцаат компани ААРЦ шар сүүг нь шүүсэн ААРЦ. Энэ хэлэхэд жоохон төвөгтэй. Шар сүүг нь шүүсэн ААРЦ. Түргээ хэлээ уустай. Чи хэл дээ. Шар сүүг нь шүүсэн ААРЦ хэл дээ. Шар сүү. Шар сүүг нь шүүсэн ААРЦ. Хурдан. Шар сүүг нь сүү. Шар сүүг нь шар шүүг нь. За загасны замналын спонсороор шинээр орж ирж байгаа Монголын ууган үйлдвэр сүү хувьцаат компани бүтээгдэхүүн ААРЦ шар сүүг нь шүүсэн ААРЦ. Йоо. Ингээд спонсороор орж ирж байгаа. Тэгээд хүйтний дугаарууд дээрээ гой гол дээрээ гой халуун аарцтай яваарай гээд ингээд орж ирж байгаа юм шүү. За тэгээд бид хоёр одоо энийгээ буцалгаад Харри Поттер дотроо хийгээд одоо гол руугаа явна. За би сая баахан уншлаа. Яаж буцалгах юм гэсэн. Зүгээр шууд хийгээд буцалгах юм биш. Тэсгэж мэсгэхгүй юм шиг байна тийм үү? А бас нэг сонирхолтой юм ярих уу би нэрээ. Манай ээж олон жил сүү хувьцаат компанид ажиллаж исэн. Манай ээж хүнсний технологич мэргэжилтэй байхгүй. Сүү хувьцаат компани зайрамгийн цехийн дарга байсан. 90 онд манай хөрөгч зайрамгиар л дүүрэн байдаг байлаа шүү дээ. Хөлдөгч маань. Яа, гоё байсан шүү. Тэгэхээр айгуу дотно надад санагдаж байна. Манай ээж зайрамгийн аав ч ажилладаг байсан ер нь. Аав ээж хоёр хоёулаа. За тэгэл гялс аарцаа буцалгачаад гол руугаа явъя. Одоо яг 4 болж байна. Нөгөө идэвхтэй цаг маань шүү дээ, тийм ээ? Боги. Энэ тэгээд ус мус нэмэхгүй юм уу те? Энэ зааврын чинь унш та. Би сая уншиж байгаа л шууд буцалгах л гэсэн байна. 3 ичч үү. Хэрэглэх заавар гэж байгаа үз. Аа энэ маань жоохон гал маань бас юу байна? Жоохон гисгэх хэрэгтэй байна. Амт янз. Зүгээр яг галынхаа дэргэд тавьчихгүй. Энд тавьчих те. Тэгээ. Гоё амттай байна. Энд тавиад нэг жоохон гисгээч. Тэгэнгүүтээ буцалгаад энэ шууд нэг түлэгдээд шар сүү үнэртэж байна. Шар сүүг нь шүүсэн аарц. По би чадж шít. Шар сүүг нь шүүсэн аарц. Хипхопчууд бас гайгүй. Бас гайгүй шүү. Би багадаа их хипхоп сурах гэж түргэн хэллэг их цээжилдэг үлээ. Шар сүүг нь шүүсэн аарц. юм уус тээ. Гэхдээ юм темптэй хэлбэл гайгүй. Шар сүүг нь шүүсэн аарц. Аа ингэж хэлээ. Шар сүүг нь шүүсэн. Аа янз болж байна. Сахар их байлаа. Нарнаа сахартай. Сахар их байлаа. Амсаад үзлээ. Ер нь бол юу шууд ориг аарц байгаа хөлдөөсөн. Үу. Яг ойр. Час хийж байна уу? Хийх үү? Бараг хэрэггүй юм шүү. Аймар гоё юм уу? Тий. Оо. И исгэлээ. И чам байжмаар санагдчихлаа. За яг л цагдаа одоо. 4 4 6 7 хүртэл аялаа сууж байна. Тэ? Харангуй болонгуут нь одоо гэрлээ авч явах нь шүү тэ. Харангуй болонгуут нь шууд нэлээн шилгүү жоохон амаргүй л байна да. Юм уу ингэж тулж хараад. Манай энэ зуухт гэхдээ бас хэтэрхий өндөр градусаар халж байна. Түрүү нөгөө жирлизээ 50 ороод ирсэн чинь манай майхан энэ юу маань угаарын юм маань 34-ийг зааж ирсэн. Хүний биеийн температур шиг болсон юм. Майхан дотор. Тэнгээ. Долоогоч. Үгүй энэ халуун байлээ. Би бас долоочмоор л энэ даанч халуун байсан юм аа. Би ингэж заваарах юм аа. Одоо ерөө гол мөн аймар гоё тунгалаг. Нээ зүйтэй. Хоёлаа голоосоо юу яаж те? Ус авчирна штэ. Усны савндаа. Гоё. За одоо нэг пур хийлгээл болчлоо доо. 3:28 a.m. Байж л яана сайрах мэдрэмж аваад байна шүү. Аа? Нэг ч туг босоогүй шүү дээ. Байсан. Хүй хүй. Энэ дээр нь очиж тэ. Орцсон байх шүү. Үгүй хаа. Үгүй загас маань өөрөө амьд байгаа юм байна. Э? Ее. Юм уу телефон руу. Йоо яг аймар гоцлоо. Аймар татсан шээ. Яа. Йоо Баярлан гомдох ч муухай шүү тэ. Орж байлаа тэ. Аа үгүй урсгалтай. Тэгээд яг орцсон юм шиг мэдэгдээд том өгөө шийдсэн тэ. Мэдээчгүй тэ. Гү бүтэн мэн тэ. Яас ч юм баярлж гэнэ үү тэ. Баярлаад байна уу тэ. Өөрөө. Чигсэг. Тэгэл энэ да. Эндээ бол уг нь гүнзгий л. Одоо тэгтээ нэг цаг нь шүү дээ ууг нь. Яаж ч болсон орох юм бол туг нь босох юм байна уу? Тэ. Ийм мангар юмнууд чи хүн идэхгүй юм болов хүн гэнэ. Загас идэхгүй юм болов. Матар ирж л иддэг юм бол. Аа. Матар л ирж иддэг юм бол бараг идэхээргүй том юм шиг байна. За тэгвэл одоо хоёулаа жижигхэн жараахаа хийчих шүү дээ. Тэгээ сууж үзье л да тийм үү? Аа. Ядаж жижиг хадран бай. Ерөө гол дээр ямар загас идэм бол? Мэдэхгүй. Энэ яг арслангийн мөр байна. Нэг арслан явсан байна. Камера мөсдүүлсэн бооги. Түрүүнд энд бүдэрч байна. Орилоо л явц тэ. Юу? Чи. Аа. Нилээн цуцсан өсдөж чи. Энэ харагдахгүй наа. Аа гүнзгий ах шиг байна уу юу? Аймар гүнзгий. Энэ зүр дээр биш үү? Тийм хөөрхөн гүнзгий газар энд загас байвал байна да тий. Урсгал бол ширүүн байна тийм үү? Хутга үзүүртэй юм байхгүй. Камера зурч шүү дээ. Чи тэгээ шууд нойтон байгаа дээр шууд юу яачихгүй. Камера арчичихгүй. За камер чи юм үзэх юм бол үзлээ. Чи би харж амжсангүй. Урт юм уу? Урт юм байсан уу? Уртуу бол юм байсан. Гулжгансан маягийн. Саарлаа. Нэгдээ саарлаа гэж. Аа. Урт гулжгансан юм. Налим л да, налим л ах та. Чи нэг нүх гаргах гэхлээр л гүрвний бодоолгодох юм. Хайш юм бэ? Хүн хайрлаж хайрлаж айгүй аятайхан хэдэн нүх гаргацсан чинь налим бэ, налим бэ. Загас байна, загас байна, энэ чи явчлаа гэд соолоор хайргатчих юм. Айлаа гадаг гит юм надаа нэг хийчих. Аарцнаасаа. Халуун аарцнаасаа. Сая түнтэгнээд юм хийгээдсэн чинь дарахгүй байснаа. Суугаад эхэлсэн чинь дарж энэ барьж ч түр. Дарж шүү те. Ямар ч байсан хоосонгүй газар гэдгийг мэдээд авчих. Ии энэ мөн хөлдсөн. Хүү юм модчиг болчих. Зэ. Халуун. За болно. Янзын да. Төмөр хаяханд уруул наадцаа авч байна. Хилээ наадыг тоглоом шиг. Аа, үү хаагтай. Аймар хэсэглээ. Өөртөө жаргахаа хийц. Аа. Хийж байгаа юм уу? Янз. Энэ тэгвэл жижигхэн жараахай загаснууд харагдахгүй. Том уу? Нөгөө нэг саяын том харсан камерт харсан том таарал жижигүүдээ бүгдийг идчихсэн юм болоо. Эсвэл айгаад өргөцсөн те. Ямар ч ширүүн урсгалтай байна те. Гүнзгий нь бол гүнзгий. Өө, янзын хаагтай. За, би тэр нөхөж очоод цооног ухаад өгье. Тэгээ хаялаа жирлиц тавиад үзье юм уу. Тийшээ явсан гэжтэй. Аа, нөх цооног ухах амаргүй шүү, амаргүй, амаргүй. Хүйтэн загаслах ер нь амаргүй. Нус гоожоод амаргүй. Халуун харцтай байхад амартай яадаг. Аймар явчих. Хүү. Дуустдаггүй гэнэ. Хөө, ямар аймар. Ийшээгээ хөлдсөн байх шүү те харин. Хөө яа. За та. Э хөөрхий. Элэгдсэн. Ир будаа. Цоолоод газар шууд тулж байна. А гүм үү? Гайгүй. За үзээт. Газар тулж байна. Газар тулж байна ялчгүй. Тэгвэл нөгөө элс яасан тий. Өрөм маань бол явж байна гэхдээ хөрх. За, энэ хударлаа. Зүгээр энэ доор нэг цоолоод жирлээзээ тавьчих хөө. Манай Нэмхүү өвлийн загасчлалын нэлээ мундаг эксперт Нэмхүү маань гоё зааж өгөхгүй юм байх та бид хоёрт. Юу? Өвлийн загасчлалыг Нэмхүүгийн маань Dentawell гэр бүлийн шүдний эмнэлэг 25 дахь эмийн сангийн хойш явдаг автобусны буудлын замын баруун талдаа GS 25-ын хойно байрладаг гэр бүлийн шүдний эмнэлэг байгаа шүү. Та бүхэн бас шүдний асуудлаа шийдэх бол Dentawell-ийг зориорой гэж хэлмээр шүү. Тэгээ манай загас барьдаг шигээ чамбай шүд янзалдаг эмч байгаа шүү. Манай Нэмхүүч. За тэгээд Dentawell гэр бүлийн шүдний эмнэлэг байлаа. За чи надад нэг хэмжээд өгөөч гүний камераараа хаах нь байгааг нь. Нэг хэмжээгээ авчвал дахиж энийгээ оролдохгүй. Тулж байгааг нь мэдэхгүй байгаа та. Урсаад байгаа болохоор шууд яваад те. Тэгээд харанхуй болоод бүр юм ч харахаа байлаа угаасаа. За ингээд хариу бүрээ тасраад харанхуй болонгуут шууд нүддүүрээ хийж чад нүдий та. Тоглоомчгүй харанхуй болоод ирсэн чинь нөө шилгүү бүр юу ч харагдаггүй. Баримжаа юу ч байдаггүй. Ширээ урсгалтай. Гол ер нь гэхдээ нэрээгээсээ хэцүү юм байна. Одоо наад балансерыг чи харахгүй шүү дээ. Ер нь бол чи нүдүүр хийгээд нүдэхүү наана. Түрүү харагдчихсан юм чинь. Хэвээ хар таамгаараа явлаа, тэгээд чанга санагдчихээн жоохон. Түрүүн загас байна гэж чи нэг баярлуулснаас өөрөөр амигүй л байна да. <laughs> Тэгээ жирлийзэндээ дархнаас барьсан алган чапакуудаа хийцэн байгаа. Боги балансер хийсэн, тэгээд юу юугүй харах болчлаа тий. Одоо балансерыг чи харахгүй байх уу? За хэлөө. Зог дог ингээд энэ ац руу ингэж сатурк наа энд үү. Тат зуурсан уу? За тат. Чи зоогоо татаад байгаа. Ийм мод урсгалтай үед ийм ацтай мод аймар хэрэг болд юм биш үү. Ингээл зөөлөнд ингээл зоогоол авчиж байна. Юм сурч ин да. Ганцхан нүдүүртэй байгаа. Тэгэхээр өнөөдөртөө богийн нүдчихтэй. За барьж доотлын барьж. Тийм үү? Урсгалдаа яагаад? Энэ хүнд нүдэх л ёстой доо. Хаялаа нэг цаг суугаад жирлүүзүүдийнхээ нүхийг юу ячаад юу ядөө харьсан ч явах тэ. Гэтэ уг нь яг идэвхтэй цагаар нь л хаялаа харьчаад байгаа юм шиг байл шүү дээ. Ер нь бол жоохон урам хугаралттай дул сууж ин да. Тэ одоо цаг 6 болж байна. Гадаа ер нь бүрий тасарч байна да. Чи баривал би камер бариал чамар үгүй заяо. Сайхан сууж ин да. Даархлаарэ халуун арцаа угаал. Ээж нөө хүнд тугалаг болохоор шууд урсгал туугдахгүй газар унж байгаа юм л да. За мэ. Нүд чинь нүд чинь. За тэгээд ингээл нүдтэй. Тэгээ би ч бараг тэгээгээ хураахуудаал болчих юм шүү. Одоо ч тоглуулж моглуулад мэдэхгүй шүү дээ. За ёстой налийг мэг мэдэхгүй мэн. Одоо л цаг нь баг тэгтээ. Хойноо гэрээ хос хаяцсан. Жоохон санаа зовоод байна. Хажуугаар машин явуулсан те. Тэгээд ер нь харъя гэж бодлоо. Тэгээд дөрвөн жирлээ үлдээчлээ. Тэгээд нүдэд бол чамд ер нь мэдрэгдсэн үү? Загас баригдах гэж байгаа шинж юу? Үгүй. Мэдэхгүй байна. Нүдэж мэдэхгүй. Дараа бол. A few inches later. Гараа үлдээчлээ. Ээч. Камер бас үлдчихлээ. Яа, гараа үлдээ цардын цагаан хартаа. Хөө гялтганаж шүү дээ. Харин тий. Яа. Twilight-ийн залуу шиг гялтганаж шүү дээ. Яа, хүйтэн байж шүү. Яасан. Амаргүй, амаргүй. Энэ гол нь гар маань гайг байгаа. Хөлдсөн. Яа, одоо л нэг хоёр чинь. Йоо. Йоо. Бас хол байна те. Гүрийл ш цаа. Яа, энэ тийм аа. Нимгэн байж шүү бас хөлдсөн. Харин час ич.. За одоо хорсоод байна. Яа, ямар алга болж байгаа. Айгуу амаргүй амаргүй. Бүр тус жоохон хичээчтэй энэ дээр. Манайхан нэрээ захихад машина сайн халааж явахгүй л сая бол эвгүй босч тий. Хаялаа жоохон мартсан байж байгаад. Өчигдөр нэг халаасан дээр юм биш. Дулаан олсон доо гэж ухааны бод зөө өөртөө дулаан биш одонд орчих тий. Чи бас гүй шүү. Эвгүй санагдсан шүү манайхаа. Энэ дээр Харж байгаа мó наадхаа. Байхгүй л бай шүү. За тэгч. Хэр үлдсэн хэсгийг нь харж байгаа мó тэгж нэг юм урагшилж байгаа нь. Тий, толбо. Толбо байгаад дээ штэ чи яах гээд тий. Нэг илүү запас юмтай явж ямар юм шүү. Юу юм? Харин шил үү? Запас шилтэй. Аа тий, бас нэрээ шилний хувьд бол тийм те. Тий. Өглөө гэхдээ ямар тэнэг юм бэ? Тэгээд гიშгчтэй яах вэ? Үүрээр за яах вэ өөрөө гიშгсэн. За. Тэгээд хоёр дахь өдрийн орой Ерөө гол дээр байна. Бариагүй байна. Уг нь аятайхан дуу ч газар олох шиг болсон. Чи камер дээр нэг байна гэсэн тий. Уг нь байсан тий. Тий. Тэр юмд орчвол уг нь. Яа, тэгвэл тий. Ямар ч дөрвөн жирлизээ хонуулахаар шийдсэн. Болохгүй бол маргааш царилдаад ч хамаагүй авна. Тэгээд өнөөдөртөө бол ингээд бууж өгчөөд ирчээд байж гин. Тэгээд хоол ээж идэх гээл сууж гин да. Тэгээд хоолноосоо өмнө та хэдтэй donation уншъя гэж бодсон. Одоо бол donation time. За шууд уншиж эхэлье. Маш урт donation-ууд орж ирсэн байгаа. Нийтдээ 56 donation орж ирсэн байна. Вау. За уншаад эхэлье. За 200 мянга хүчтэй орж эхэлж шүү те. Доктор Скинээс амжилт гинэ. Доктор Скин гээд нөгөө юм гоо сайхны бүтээгдэхүүний брэнд гэдэг те. Тэгж санаж байна тий. Би нөгөө Shopee-д байхдаа зөөдөг байсан. Тэдний хамт олон байна. Тэгэхээр хамт олноороо үздэг байх нь байна. Загасны замналыг. Баярлалаа. За тэгээ 1000 төгрөг тагнуулын ерөнхий газрын хажуу талын түцдээс гинэ. <laughs> Манай энэ төрийн удирдлага байгууллагууд ер нь маш амжилттайгаар donation илгээж байгаа. За баярлалаа. 12345 Orange Ананда Mint from Captain гинэ. Капитанаас нь Orange Анандаа мэнд дамжуулсан байна. Дамжууллаа. 2470 амжилт ах. Баярлалаа. 2470 Лусын хаанаас дэмждэггүй шүү бороо гэсэн. <laughs> За ямар ч байсан дэмжихгүй аргагүй л дээ. Аргагүй те тий. Лусын хаан маань гэхдээ бас анзаарддаг юм байна. Лусын хаандаа баярлалаа. Яагаад гэвэл ингээд бас хишгээ хайрладагт баярладаг шүү. За цаашаа 12345 Greeting from Ireland гинэ. Баярлалаа. Хаа холоос үзэж байгаа юм байна. Баярлалаа. 5555 Дамба бро загас бариач ээ идмээр байна гэсэн байна. За нэг Дамбаа гээд найз нь л загас авчирч өгдөг хүн байх шиг байна те. Загсыг нөгөөрэй. 5000 брогийн ачаар өөр загас барьлаа гинэ. Ямар загас барьсан юм бол цурхай биш өөр загас гэсэн үг байх те. За баярлалаа. Цаашаа хаана явж лөө? Аа энэ 11111 төгрөг 11 мөнгө. Аавтайгаа үздэг бомбогоос гэсэн үү? Бомбогоос гинэ. Бөмбөгч байж. Бөмбөгөөс ч юм уу, бомбогоос ч юм уу. Оогоор бичсэн нөгөө латин галгаар мессеж ирдэг учраас бомбогоос юм уу бөмбөгөөс аавтайгаа үздэг юм байна. Баярлалаа. За тэгээд цаашаа 2470 итгэл төгсөө хурдан ирээ цуг явъя багийн байна гэсэн байна. За найзаагаа хүлээж байгаа юм байна. 2470 Баска ах Мега ах хоёроо ойрын хугацаанд явъя гэж бас уриалсан байна. 5000 амжилт RB цамцаа хаанаас авсан бэ гинэ. Миний нөгөө юудандаа RB цамц. За RB бол манай ивээн тэтгэгч байгаа. Яармагийн докторын дэргэдэх Арбид цамцанд байгаа байлгүй дээ. Надад бол бэлгэр өгсөн. За дамжууллаа. 100000 нөхрөө дагаад үзсээр байгаад би бараг загасчны хоб гэд дуусчих. Хоббитэй болж байна гэсэн юм шиг байна. Баярлалаа. 5555 улсаа хайртай шүү марлаас гэсэн байна. Дамжууллаа. 22222 IG чатаа шалгаарай баясаа гэсэн байна. Шалгалуу. За тухайн үед шалгасан байхаа те. 6247 season 1 эпизод 15 үзээд сууж байна. Амжилт брода гэсэн байна. Баярлалаа. 2247 амжилт хүсье. Гоё дугаар оруулдаг шүү. Төгийгөөс төг улц туг улц гэд дуусчих. За ямар ч төгийгөөс л дамжуулсан байна. Баярлалаа. 5555 AKA OG гэсэн байна. 2470 цог тулгаас мөнх заяа би чамд хайртай жүлх гэсэн байна. За дамжууллаа. 11111 төгрөг Корей. Бусааны загасчлалын холбооноос мистер Ганзоо гэсэн байна. Баярлалаа. Холоос бас холбооноос ирж штэ. 10,000 шинэ оны эхний орлогын дээж амжилт part 1 гинэ. Орлогынхоо дээжээс явуулсан байна. Ямар хөөрхөн юм те. Баярлалаа гэснэ. 2400 тал part 2 анх заяада хайртай шүү Чукагаас гэсэн байна. Ингээ хоёр гүйлгээ хийсэн байна. Баярлалаа Чука. За 2025 Smart Oil Гунигтай кампус мэнд заяа гэнэ үү? Гунигтай камп гэж байт юм. За. Тэр гунигтай сууж байгаа юм байл. Тийм болов уу? За ямар ч Заяада баярлалаа. 5555 ERCT DY гэсэн байна. Эрдэнэтээс ирсэн байна. Баярлалаа. 4000 Десант ахтай нэг хамт яваач тэгэхүү гэж гуйсан байна. Ер нь бол десантад хэлсэн байгаа. Цаа чи ерөнхийдөө нааштай зөвшөөрсөн байгаа. А жоохон таарахгүй байна. Ер нь бол десантыг би заавал авч байгаа. За баярлалаа. 24700 шинэ оны мэнд бро Эрдэний Багатураас амжилт гэсэн байна. За бас монгол бичгээрээ гоё галиглаж бичсэн байна те. Одоо нээрээ бид нар чинь төрийн хэрэг монгол бичгээр явдаг болсон мэт. Янзын ш туган те. За Эрдэнэ Баатартаа баярлалаа. 2470 шагаагаас Насалмаа хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 2472 төгрөг 47 мөнгө Гүмбэгээс номойд хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 2470 мөрөнгөөс туулд бүх эд эсээрээ хайртай гэсэн байна. Дамжууллаа. 20,000 өмнөөс нь баярладаг болчих гэж гинэ. Аа олон хүмүүс тэгж байгаа шүү те. <laughs> Баярлалаа. 2470 мөрөндөө хайртай шүү номоогоос гэсэн байна. Дамжууллаа. 1500 үздэг шүү ахаа амжилт хүсье Учкагаас гэсэн байна. Баярлалаа. 27,000 Rasta Family from Dornod. Wow, love you bro гэсэн байна. За манай Дорнодод бас Rasta Family байдаг шүү дээ. Ямар гоё юм те. За Дорнодод очихлоорой уулзахын ерөөл тавья. Баярлалаа. 9999 Монгол дахь GTA 5-ын сервер Монгол swag амжилт гинэ. GTA 5-ын сервер Монгол байт юм уу? Аа, Цагдаа хулгайч болоод эрүүлжүүлэлт хийж мэйгээ хоорондоо үзэж байдаг. Аа, тийм үү. Ямар гоё юм те. Би GTA 5 тоглож үзээгүй болохоор сайн мэдэхгүй. За ямар ч Монгол swag-та баярлалаа. 12,345 төгрөг 67 мөнгө. Бууз банш хоёртоо амжилт GD-гээс гинэ. За тэнд баншин юм шиг л. Би мэдээж бууз юм чи. Чи баншсыг харагдах уу? Чи ч нэг юм юу ч юмэр юм дээ. Ямар хоол байвал зүгээр юм. Я цөөн биш ээ. За богийг хэдүүлээ хоолны дээр бодож олцгоё. За яа бичээрэй. <laughs> 60,600 Sizzle Friends хэзээнээс буцаад ирвэ гэсэн байна. За Sizzle Friends бол байнгын идэвхтэй donation явуулдаг хүн юм болов уу хүмүүс юм болов уу? Friends гэхлээр баг юм шиг байгаа тий. Бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд ер нь бол яг хав өвлийн загасчлалыг хүлээж нэг сар гарan завсарцнаас бусдаар бол ер нь таслаагүй явж байгаа шүү. Үзээрэй гэж хэлье. Баярлалаа. 20,000 Австралиас үздэг шүү амжилт гэсэн байна. Холоос үзэж байгаа юм байна. Баярлалаа. 3030 Чех Унгарт байгаа Дорзоо гав тогоо найзууддаа мэнд хүргье гинэ. За дамжууллаа. 75,000 15 дугаар үнэгүй үзсэн байна. Амжилт гинэ. Вау баярлалаа. Энэ нөгөө эхэн үед нөгөө нэг дугаар 5000 гэдэг нэг хүмүүсийн дунд юу явсан шүү дээ. Тэр юу юм шиг байна. Donation юм шиг байна. Баярлалаа. Ямар гоё юм бэ. 50,000 хамтдаа сурч хөгжиж явдаг шүү. Хишиг Баатраас гэсэн байна. Баярлалаа. 50,000 хэцүү үед та надад их хань болж байна. Thanks bro гэсэн байна. Баярлалаа. За тэгээд хэцүү үеэ даван туулаарай гэж хүсье. Одоо ч даваа байлгүй дээ. Шинэ он гарчлаа шүү дээ. За 10,000 ёстой л хүлээж үздэг боллоо шүү гэж гэсэн байна. Баярлалаа. Хүлээлт үүсгэж чадж байгаадаа бид хоёр байнгын баяртай байдаг шүү. Баярлалаа. За 7777 цурхайг милай гэсэн байна. Оо баярлалаа. <laughs> 1000 хаа яхаа мөнгө хүрсэнгүй ха ха гинэ. Мөнгө чухал биш ээ. Дүн чухал биш ээ. Үздэг, дэмждэг та бүгдэд бүгдэнд нь хайртай шүү. Баярладаг шүү. Баярлалаа гэж хэлье. 5599 Джейсон Клавас гэсэн байна. Баярлалаа. 1247 shop буцаа олголт урдаа нэг юмтай. За энэ бол нэг бас хаяа хаяа орж ирдэг <laughs> donation байна. За нэг shop. За ёо буцаан олголт гэсэн байна. За баярлалаа. 500 мянга. Аа энэ ч аймар мөнгөнд. Blue-гээс donation. Вау. Олон загас бариарай гэсэн байна. Blue гээд нөгөө миний өмсдөг хувцас байдаг штэ. Одоо тэр куртк маань байна. Энэ өмд маань blue, малгай маань бас blue малгайтай. Blue-гийн хамт олонтоо үнэхээр их баярлалаа. Бас ингээд би ер нь бол Blue-гээр Blue-гийн хувцас өмсөх дуртай. Одоо өдөр тутмын бүх хэрэглээндээ. Яг гэвэл нэгдүгээрт Монгол. Монгол брэнд, хоёрдугаарт бид аймар эвтэйхэн. Тэгээ бодвол нөгөө Монгол брэнд юм чинь Монгол хүний биеийн харьцаа пропорцод тэгээ Монголын хүйтэн мүйтэн те юу байдیں۔ Тэр нь тохируулж хувцас бүтээдэг байх гэж бодож байна. За тэгээ Блүгийнхээ хамт олонд маш их баярлалаа. Ямар том donation илгээвэ. Бууз нь хичээнэ гэж хэлмээр байна. За баярлалаа. 11,111 төгрөг Эрдэнэт Өнөр Bakery Дэги бокс юм байна. Баярлалаа. 50 000. Ваня хонгороо манай хүүг аваад яваач Өскөө гэнэ. Оогоор бичсэн Оско гэж байхгүй сте. Өскөө л байл. Өскөө гэнэ. За хүүг нь аваад яваарай. 2047 Анар Гоку хоёртоо хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 2470 Бумбака охиндоо хайртай шүү амжилт bro гэсэн байна. За дамжууллаа мөн баярлалаа. 5000 Эрдэнэт хот оюун дайрдаа хайртай шүү эдрэгээс гэсэн байна. За манай Эрдэнэтийнхэн бас идэвхтэй үздэг юм шиг байна те. 25000 та хоёр ийм мөснөөс айж байгаа нь хөгжилтэй байдаг шүү зээ гэд тасарчиж. Нөгөө гүйлгээний утга жоох юм богинохон тэмдэг дээр ордог юм шиг байна. Тэгээд тэр манайхан бас коммент богинохон бичвэл бас бүгдийг нь унших боломжтой шүү. Ямар ч гэсэн зээ гэхлээр зулаа юм болов уу, хийм болов уу, золоо молоо юм болов уу? Нэр нь ороогүй байна. Гэхдээ ямар ч байсан маш их баярлалаа. За 2501 төгрөг 22 мөнгө балай хогтой хайртай шүү гэнэ. <laughs> Нэг л найзыгаа хэлдэг юм шиг байна. Аз жаргалаар дүүрэн амьдарнаа гэсэн байна. Дамжууллаа 3000 хай байнга үздэг гоё влог шүү гэсэн байна. Баярлалаа. Ингээд 56 donation ирснээр нийтдээ чи яг зөв нэмдэггүй ер нь ингэхэд би бас чамд хайдаа эргэлддэг шүү. Зөв үү те? Зөв л. За тэгвэл нийтдээ donation маань 1 сая пүү 303 төгрөг биш ээ 1 сая пүү хэлж чадахгүй шүү дээ. <laughs> 1 сая 303 мянган 3057 төгрөг 47 мөнгө. Ваа, сая давсан. Анх удаа давж байгаа өмнө нэг давлуу? Нэг давсан байх те. Тий. Тэгээ сая 300 хүрээгүй юу лээ. Сая 300. Энэ бол хай. Нийт одоо загасны замналын маань хамгийн их donation цугларсан дугаар байлаа гэж хэлмээр байна. За тэгээ ингээд donation time үүгээр өндөрлөж байна. Donation илгээдэг бүх хүмүүстээ, үзэж дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд цааш нь түгээж бүгдээрээ маш олуулаа үздэг болох болтугай. Тэгээд захиж хэлэхэд цэвэрхэн, хоггүй, зөв боловсон аялж эко загасчлаарай гэж хүсмээр байна. За ингээд donation time өндөрлөө. Одоо яах вэ гэхлээр сэтгэл санаа бол жоохон тиймхэн байна. Нэг ч татсангүй те. Чи нэг ганц загас ер нь харлаа те. Гэхдээ бас байна те. Тэгээд одоо бол хоол хаялаа. Гоймон чадсан байгаа. Мах гисч одоо ингээд ногоонуудаа махтайгаа хураал тэгэл гоймонтойгоо л идчихье гэж бодож байна. За тэгээд тийм байна даа. Тэгээд бууз бог хоёр ингээд амарлаа. Өнөөдөрт бол хоол идчихээд амраад маргааш ер нь буцна. Тэгэхдээ юмнуудаа хураачаад бид хоёр голоо нэг жоохон нэгжиж явж байгаад тэгэл буцандаа. Өглөө харин жирлийцэнд юм орсон байна уу үгүй юу? Хамтдаа үзье те. За баярлалаа. Сайхан амраарай. За тэгэл хоол болгоё штэ тийм биз дээ. Дандаа л идэж болдог юм хийсэн юм чинь хоол болж л дараа тий. Хоол их амаргүй амаргүй. Ер нь гэхдээ энэ дугаар их амаргүй дугаар болж шүү. Би одоо сая гараа хөлдөөнгөө алдлаа тий бүр. Ой яа хулгай хийгээд байна. Аа? Яа хулгай хийгээд байна. Өөрөө дуу муу цаашаа орсон. Танай энэ зураглаач боги чинь ер нь үхлээ шүү. Хоолноос болж үхлээ шүү. Дуу муунж гарахаа больсон. Гэс хоолыг хийж өгөхгүй бол ер нь их муухай ажиллах шинжтэй шүү. Аа? Өө энэ шилгүү нэрээ юу ч харахгүй маа. Харахгүй наа. Савар. Тэгээ саврын хар барьс бүр аймар хандлагддаг гэх юм уу юу гэх юм. Жохон хийгээд аймар амт ордог. Манай нэг хоол хийсэн чинь перцийг хэвтүүлээд нэг жоохон хийхгүй бол айгүй аа ихтэй гэх юм уу? Айгүй сайн агтай гэх юм уу? Юу гэдэг юм бол? Чи ямар их хурд идсэн юм өлссөн юм уу? Тэгээ бүр долоо. За болооч тараагүй шүү дээ. Сайн комментуудаа уншиж байсан чинь лаглаагаа суугаад байлгүй шүн налим даач гэж загнасан байна. Тэгсэн чинь нэрээ ер нь шүн налим байдаг юм бол хаядаа явж зүгээр дэмэж хэр жирлээсээ зүгээр шалгаад ирэх үү? Тэгээд нөгөө чиний нүдэр бас би жаргаагаа өвтлөөд нүдэр чинь чиний дэгийг барь явчих. Тэгээ хаялаа очиж нөгөө нэг угсаа хоёр нүхэндээ нэг 10 минут нүтэж үзчихээд тэгээ хөр идэх үү? Угаасаа хааштай одоо хоёулаа хийх юм байхгүй шүү дээ. Одоо идчихлээ. Цаг эрт байна. 8:45. Тэгэхээр гялс очиж нэг нүдэж үзчихээд жирлээзээ шалгачаад хүрээд ирье те. A few minutes later. За ямар ч байсан гомдлын мөр хэдэн жирлээзүүдээ шалгах гээд ирлээ. Тэгсэн чинь амигүй. Энэ дахиад өнгөрчлөө. Яа алдаад байгаа юм байх даа. Тэр ямар сони хоёр жараахаа алдчихлаа шүү дээ. Ямар нэгэн татж байгаа юм байхгүй. Энэ идэд байна уу? Харин унаад байна уу? Хоёр жараахаа унагаачих шиг л боллоо. Нүдэнгүүд нөгөө хүчтэй ингэж байгаа болохоор тий. Тэгээ жирлээзүүдээ маань ер нь бол байхгүй. Нөгөө нэг загастайгаа нөгөө загасууд маань хөрх амьд байна тий. Тэгэл нүдэж чинь. Яаж нүддэг мүддгийг бас сайн мэдэх юм алга. Дүн дүн л гэх байлгүй дээ тий. Нүдэх гэж юм чи үгчлэнгээр нь л ойлгоол хийж энэ да. Тэндээ дахиад нэг жирлээзээ тэнд байсан жирлээзээ авчираа тавьчлаа. Тэгээд ер нь гэхдээ налимыг 11 сар биш ээ 12 сарын эхээр дундуур сайн байдаг. Нэг сард итгэх мууддаг л гэдэг гэсэн комментууд ирсэн байна. Гэхдээ ер нь нэг сард загасны идэвх мууддаг юм байна тий. Тэгээ маргааш буцах юм чинь тэгээд жоохон гомдолтой байгаа учраас нэг үзээд алдъя даа л гээд амрах гэжснээ болиод хүрээд ирлээ шүү дээ. 30 минут суулаа болио. Шал худлаа. Уран буугарчлаа. Туршлагагүй байна. Мэддэг хүнтэй налимдах юм байна. Нүдэх юм байна тийм үү? Цуг явж заалах юм байна. Мэдэхгүй. Шууд шантарсан. Аймар ширүү урсгалт шууд ингээд. Аймар ширүү урсгалт байгаа юм. Тэр. Энэ загас орсон юм шиг. юм ээ. За за. Сууж өглөө. Налимдах болоогүй байна бууз. Үзье та. Би л нэг камер дээр нэг харах шүү. Чи л нэг бууз харлаа тий. Тэрэнд итгэхийн аргагүй гэж. 3 days later. Тийм нэг Монголын улс төвчид шууд хэлсэн заалт байна. Рашид ад-дин судрын чуулган дээр бол Чингис хаан мэргэддээ байлдаж ялагдаад бөртөө хүнжин зочин хүүг гэдсэндээ тээж явсан гэж. Тэгээ мэргэдүүд түүнийг олзолсон. Тэгээ Мэргэд аймаг Ван хаантай тэр үед найртай байсан тул бөртөөг түүнд илгээжээ гэж. Тэгээ Ван хаан түүнийг хүндэтгэж асрав. Тэр чинь юу гэлээ бараг аав Подкаст дээр сонсцоо. Яаж Олон хоног хэрэг тэнэглээр бас өөд тийм бэ. Тэрцэн юм сонсч. Сонсоод гэрээ цэвэрлээс болж штэ гэж. Явхдаа л бэлтжээ. Явъя л да тий. Ер нь бол цайрсан. Одоо тэнд тавьж хонуусан жирлээзүүддээ найдах ганц л асуудал байна да тий. Шилгүй болцсон учраас нарны эртэд дархан орж шилээ шилдүүлэхгүй бол замаа харахгүй эвгүй. Тэгээ ер нь явъя гэж бодоод шүл пур хийлгэчээд явъя тий. Тэгээд явж жирлээзүүдээ аваад хаялаа. Боломж байвал тийшээгээ нэг хүний зааж өгсөн газар руу очин очих боломжгүй бол больчихъё. Тэгээд ерөнхийдөө энэ дугаараар ингээд цайралт маань эхэлж байна. Гол нэрээ үнэхээр амаргүй юм аа. Хамтран ажиллагч Power Shop. Power Shop компьютерийн дэлгүүр. Center Point хуучнаар одоогийн Голомт банктай байрны зүүн талаас ордог. Power Shop 10 хүртэл ажилладаг. Оройн та бүхэн хэрэгтэй юмнуудаа орой хамаг юм хаачихсан байхад сандарвал Power Shop-ыг зориорой. Power Shop байлаа. Яг хүүнийхээ одоо бэрээ явахгүй. Үндэсний бичгээр дангараа. Язгууртан гоёл дэлхийд би дангараа. Хатаасан зүйлдээ үл шантараа. Нэг Монгол бүгдийн онгол. Nomadic lifestyle, beautiful life. За хөөрхий ингээд ийм загаснуудтай л буцхан дээ. Барьсаа барьсан. Барьсаа барьсан. Чи ч барьсан, би ч барьсан тийм ээ. Хөлдөлчт юм байна. Аймар хөлдсөн юм шүү. Харин. Эндээс юм гаргаж чадах уу? Хонуулдаг, тэгээд ингээд авдаг л гээд байгаа юм. Бүр барьчихсан юм хааш. Доор нь загас орсон бол тэрийг гаргаж авч чадахгүй. За яг ингээд нэг талаас нь цоолчлоо гэж бодъё. Энэ сатурктай эцгээ энэгээрээ зөхиод тасчих юм биш үү? За. Аа, бэлэг нарамааргүй байна. Өчигдөр би хуруугаа хөлдөөц одоо ингээ хорсоол байна. Цэвэр үсэрсэн байгаа сартай. Тийм үү үстэй. Юм төрөхээр хорсоол. Яах вэ? Айлаа бас дутуу бодсон юм шүү дээ. Одоо энэ сатурктай эснийг яаж авах юм бэ? Аа? Тэ? Яаж байгаа шилгээ. Чи их хүн тавлж байна чи. Яг голд байсан бол ингээ тойруулаад. За энэ чи том асуудал юм байна. Айлаа тэр шөнө буцаж ирээгүй бол энээс ч аймаар зузаан хөлдөх байсан байлгүй те. Одоо энэ ингээд юм тулчаад байгаа байхгүй. Аймаар хөлдсөн биш те. Тийм аймаар хөлдсөн. За ингээд жирлээсээ хонуулдаг гэдэг хүмүүс яаж өглөө нь авдгийг тайлбарлаж өгнө. <laughs> Нээрээ л амаргүй ажил шүү. Яагаар болтлоо. Одоо үнэхээр авах боломжгүйг нь тэгээд одоо гяхаас яах вэ? Тэр хоёр босноо шалгах юм уу? Аа чи бүр утсан тултал явсан байгаа биз. За ийшээ татагдаж байна. Татагдаж байна. За яаж байгаа. Татагдаж байна. Юу нэ? Хөнгөн байна уу? Хөнгөн байна уу? Урсгалдаа л. Талаар. Нээрээ. Аа? Нээрээ тэ. Э тас. Эй! Яа, новш. Яа, орцсон байсан мэдэгдсэн. Орцсон яг энэ дээр ирсэн чинь ингээд бүр аймаар хүчтэй зүтгээд. Нилээн том юм мэдрэгдсэн. Новшоо. Одоо яах Одоо яах жаргахгүй. Ганцхан найдвар байсан шүү дээ. Тэ? Тэ. Нөө гомдчихлоо. Тэнд байхгүй шүү дээ. Тэнд байхгүй. Байхгүй. Энэ л ганцаараа Сатуркын дуслаа явцсан үст тэ. Сая нүхний амсар дээр ирээд бүр тийчгэнэ тэгээд тасарчлаа. Арай нарийнхан гэнтчлээ. Гараа хийдэг гэж тэ. Би хараагүй гэхдээ. Энэ нөгөө хөлдсөн нарийнхны доор ирсэн байхгүй юу? Аа. Тэгээ мөргөнөө. Одоо яалт. Я гэхдээ ийм харамсал аймаар муухай тий. Угаасаа цайрцсан. Аял өөр загас барьсан байсан бол дүүрч. Цайрцсан. Тэгэнгүүтээ ганц боломжоо алдсан. Хогчин. Нөгөө өчигдрийн камерт харсан товчоо орсон юм байх та. Мэдэхгүй ямар ч байсан л аймаар хүнд санагдлаа. Ямар аймаар шар хөдөлж гин үү? Ямар аймаар шар хөдөлж гин үү? Тасраад ах яах вэ? Тийм үстэй. Юу байсан бол? Яа, ямар муухай гунигтай юм бэ? Уг нь аягүй гоё амархан ч саллаа тий. Тэглээ. Яах вэ? Араас нь чумаад оролтой нь шүү дээ. Бараг тэгмээр санагдаж байна. Болдог бол. Эндээ барьцалдаад байж юм чиж байхгүй байх та тий. Байхгүй ч. Ямар азтай загас вэ? Гомдчихлоо, гомдчихлоо. Энэ яваал ах юм. Загас. Ямар муухай харамсал вэ? Харамсал панзия. Come on. Оо, юм чи яас ядгаа. Тэ ой за. Одоо л болж байна. Суулаж явах. Чамд харамсалтай санагдахгүй байна уу? Санагдчих. Гэхдээ би уйлж байгаа хүнийг бичих ёстой. Би уйлаагүй байна. Яа. За өнгөрсөн өнгөрсөн. Өнгөрсөн. Нөгөө нь тэр хоёрт орсон байх боломжтой юм. Яг хөө зүгээр хөлдсөн хойно нь загас орсон байвал босохгүй байх. Тийм үү? Тэгээд одоо хөлдсөн байгаа болохоор хаялаа мэдэхгүй байгаа. Саяны шиг энэ шиг суллаж авч иж л мэднэ шүү дээ, тийм ээ? За үзье да. Энэ байна. Өгөөш мэн. Тэ. Ямар ч эсвэртэл байхгүй. Загас байхгүй нөө. Яг тэр юун дээр жижигхэн нүхэн дээр тээгэлдсэн байна. Тий. Тэгээд. Ааны барьж. За за. Юу ээ? Юу ээ? Э? Юу вэ? Төмс юм уу? Чулуу. Аа? Өгөөш нь байхгүй. Юу гэсэн юу чулуу? Чулуу нь яг тийм ховилтой чулууныг богдоол гараад ирсэн байна. Сонин сонин юм болж байна. Энэ нээрээ чулуу юм уу? Чулуу л байгаа шүү дээ. Би одоо өгөөш маань ингээд ширэгдсэн баг. Базагдсан баг гэж бодлоо шүү дээ. Харин би гайхлаа шүү дээ. Чулуу юм уу? Энэ алт байвал яах вэ? Луцын ханаас ирж байгаа биш үү? Тэ. Тэгээ гол нуурын ер нь энэ тэмцээн чулуу битгий авч явж байгаарай гэж өвгөн их захидаг байсан. Нөгөө нэг чулуу яадаг гэдэг үг гэдэг штэ. Нутгаа нэг хөдөлсөн чулуу буурин дээр ирэх гэж 3 жил яадаг чулуу нэг 3 жил биш ээ. Бүр юу гэвэл нэг тэгдэг те тийм үг дээ. 300 400 жил болно. Тэгэхээр ер нь бол яг чулууг энэ тэндхийн гоё үзэгдсэн ч гэсэн чулууг битгий авч байгаарай л гэж манай өвөө бол хэлдэг байсан. За тэгвэл энийг буцаагаад хийлээ. За тийм. Оо энийг хийлээ салгах. Наадаад байна те. Юм юм тасарч унаад байна уу? За ер нь бол ингэлээ. Аа. Юу гэдэг юм бэ? За гурван жирлизээ авлаа. Нэгийг нь та нар намайг худлаа ярьж гин гэж хэлэх л байх. Гэхдээ жинхэнээсээ надад загастай санагдсан шүү. Нэгийг нь загас тасалсан. Тэ? Загас бит хоёр гэх юм уу? <laughs> Нэгийг нь бүтэн гаргаж ирлээ. Чулуу барьж тэ. Аа сая эндхийгээ бол өөрөө царилаараа таслаа ичлаа. <laughs> Авах гэж оролдож байгаа. Ингээд ямар ч гэсэн 3 жил хэлээ. Хоёр нь дэгээгүй л гарч ирлээ те. Одоо болтол харамслалаасаа салдаггүй. Тэнд бол байхгүй байсан. Тэнд зүгээр юм л авч чадахгүй байсан баялаа те. За баярлалаа ерөө. Сайхан цайрлаа. Чи нэг камерт нэг харлаа, би нэг гартаа нэг мэдэрлээ те. Тэ. Сайхан байлаа. За ингээд загасчны замнал season 1 эпизод 16 Сэлэнгэ аймгийн Ерөө гол дээрээс цайралтаар өндөрлөж байна. Ер нь бол гол дээр загасчлах гэдэг бол үнэхээр амаргүй даваа юм байна. Маш хэцүү юм байна. Гайгүй газраа нэгдүгээрт олох, азаар бид хоёр тун давгүй газар олцсон тий. Яг хөө загас багатай ч гэсэн чи бол камертыг харсан. Тэгээд ер нь итгэх муу байгаа юм болов. А тэгтээ яг энэ жирлүүзүүдэд загас байгаа байхгүй мэдсэнгүй шүү дээ тий. Ямар ч байсан нэг бүтэн гарч ирсэн жирлиз маань бол өгөөш нь алдсан, оронд нь чулуу өлгөцсөн байсан. Тэр их дайжинтай загас байна. Тэ? А нэгийг бол би сая яг гартаа мэдэрсэн. Яг л байсан. Хайр юм. Би аймаар харамсаж байна. За одоо гээд яах вэ? Тэгээд үүгээр ингээд загасчны замнал өндөрлж байна. За тэгээд хамтран ажиллагч Nature Hike Mongolia брэндэд баярлалаа гэж хэлмээр байна. Nature Hike Mongolia UJ Arena-гийн нэг давхарт байдаг шүү. Аяллын дэлгүүр. Body Shop маань загасчны болон ангийн хэрэгслүүд, хувцас, багаж зэвсэг хэрэгслүүд байдаг. Маш аятайхан дэлгүүр шүү. Та нар очиод үзээрэй. Ер нь дутуу юм байхгүй те. Body Shop Сансрын Мартын B1 давхарт байдаг. Power Shop. Power Shop маань компьютерийн дэлгүүр байгаа. Бууз эдит хийх дэмжлэг үзүүлж Power Shop-тойгоо хамтарч ажилласан. Power Shop-тоо баярлалаа гэж хэлье. Савор хуурай амтлагчны Савор брэнд маань 2006 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа, үйлдвэрлэлээ хийж байгаа хуурай амтлагчны брэнд байгаа шүү. Та нар хоолндоо Саворыг амтлаад үзээрэй гэж хэлмээр байна. Баярлалаа. RB пам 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 RB хаялаа бол ёстой мөс цөс цөмрөө далсаа те. Тэгтэл айдасгүй сайхан тоноглосон машинтай явж байгаа. Тэгэж явхад тусалж байгаа RB-да маш их баярлалаа гэж хэлмээр байна. Хаялаа ч одоо банктай болсон шүү дээ, бензинтэй те. За RB-да баярлалаа. Denta Well шүдний эмнэлэг. Манай өвлийн загасчлалтаа мундаг гэдэг байгаа Нэмхөөгийн маань шүдний эмнэлэг байгаа. Гэр бүлийн шүдний эмнэлэг Denta Well та бүхэн зориорой гэж хэлмээр байна. 25-ын уулзвараас хойшоогоо автобусны буудлын ертөнцийн зүгээр баруун талдаа GS 25-ын хойно Denta Well гээд шүдний эмнэлэг байгаа шүү. Гэр бүлийн. Та бүхэн бас нэрээр нь пэйж рүү нь ороод бас үйлчилгээг нь сонирхоорой гэж хэлмээр байна. Шинээр Монголын ууган үйлдвэр сүү хувьцаат компани орж ирсэн. Сүү хувьцаат компани шар сүүгэн шүүсэн аарц орж ирсэн. Өчигдөр бол үнэхээр даарсан. Даарж байхад бол бас аарц халуун аарц янз юм билээ те. Янз. Өө чи хөөе би энд юм ярьж чинь. Чи наа юу хийгээд байгаа юм бэ? Би ерөөсөө харагдахгүй байгаа шүү. Худлаа гар хуруугаа юу байгаад. За ингээд бүх хамтрагч байгууллагуудаа баярлалаа. Мэдээж donation илгээдэг үзэгч та бүхэнд баярлалаа. Like, share, subscribe заавал дараарай. Хонхоо идэвхжүүлээрэй. Бууз аль болох шадлаараа ойр ойрхон цайрахыг хичээж байгаа шүү. Баярлалаа. Одоо дараа хаана очиж цайрах юм бол доо. <laughs> За ингээд ерөө дээрээс сурсан дуугаа дуулаа буцъя да. Оо хараа орсон, хараа орсон. Өө би зүгээр өрвөцийн юм биш үү. Өөрийгөө харж байгаа. Сая л өөрийгөө харлаа.